Зөвлөн бид санаа үзэгчтэй амчур бавчилэг зөвхөн байгуулдаг өнөөдрийн кастом тэр 6-аас тэр 8-ын хоорондох тоглолт эхэлсэн. За ихний тоглолт Отроп Угнаг байгаас Зука. За хиний багтаа бай. Геймстер багийн хоёр тоглогчтой буусан. Геймстер багийн хоёр тоглогч шууд экэм барьад гүйсэн. Хоёр эсрэг нэг. Манайд хантаас малгай байхгүй. Яхны нок амжилттай. Өргөслөл 11 сум. За цуссаа. Яа. Сумаа сэргэлж яхаар тайминг дээр нь гарч. Маш гоё дүвэл хоёр дүвэлийг авснаар. Багт 2 оног судалгаа аваад ирлээ. За геймстер баг үлцээ 2 төглөгч Навти болон Эдвард нар. Нилээ хол зайтай байгаа юм. Төглөлтийн эхний тойргийн үед Цофергийн арын тарын талбай төвлөлтөө тойрог гараад ирсэн байгаа харагдаж байна. За Угнаг баг багийн ахлагч 13 Зука Нандо ПД гэсэн бүрэлдэхүүнтэй өнөөдрийн кастомд оролцож байгаа мэр. За энэ ч юу н зодоо нүдэн болоод эхэлвээ. Санд багийнхан. За скирмш багийнхантай буусан. Скирмш багаас 2 тоглогчийг намраагаад авчлаа. 3 тоглогчийг намраагаад авчихсан биз дээ. За 3 килтэй авч ир скирмш багаас 2-ыг өвчи багаас 1. За 3 баг буугаад. За санд багийнхны үед ямар нэг тоглогчийн алдагдал байхгүй. Амжилттай 3 гэлэг хийгээд авсан 2 багийн дундаас. За скирмиш багийнхан скирмиш ткашта брутал цип гэсэн бүрэлдэхүүнтэй оролцож байгаа. Санд багийнхнаас Санд Квинст Жанекс Каши гэсэн бүрэлдэхүүнтэй. За цип ципс Каши руу буудсан буудалд оновчтой байж чадсангүй дээ. За 2 дахь тоглогчийг Квинстэг амжилттай ноклоод авсан. Өргөжлүүлээд дүүлцэн дүүл сандтай дүүлцэн дүүл өөрөө улаас хажуутлаас бурталаас нэмж өгөөд 2 дахь төвлөгчийг ноклоод авлаа. Скирмш багийнхнаас багийн 2 төвлөгчийн хариуг авах боломжтой. Жаникса суулаа тусаа нөх шаардлагатай. Энэ горын сандын үед смокник уурцсаад кашигаас босгож байгаа юм байна. За өргөжлүүлээ күнстэйгээс босгоод авах боломжтой. За цонхон дээр гүйсэн кроссн дээр цип амжилттай сандыг дахиад ноклоод өгсөн. За дотор байгаа бензиныг дэлблэх оролдлого дэлбэлсэн. За энэ бензин хортой каши шидсэн нэ 44 инж бит болоод улаалгаад өгсөн байна. За санди юу дотор байгаа бензинд. За юу орчоог юм байна. За Жаникса шууд тулаад байлдах шийдвэр гаргаж байгаа юм болоо да. Зөв хүн рүү орно гэдэг хүндхэн байна. Сандига баг алдчихж байгаа юм биш үү дээ. Сиа амжсангүй. За тунгой 3 кг хийгээ явж байсан баг. Скримш багийн 2 төглөгчд төр балраад эхэллээ. Зөвжөөхний хувьд гурулаа байгаа. Strongerman-ийн аль зөвжи, Phoenix, Bambino гэсэн бүрэлдэхүүн. За магадгүй 2 багийн Danny үлдэгдэл дээр ажиллах нь уу, 3 дахь party болж орж ирэх нь уу? Хардчилваа. Ерөөхдөө жоохон зуурх шинжлэндээ ороод авсаа. За их бат ахлагчтай багийнхны үед Мэшин босс юм байна. Mechanics Forces нэг бат Акира. За Элма багийнхны үед Pro 98 Mar Standard орж ирсэн. Элма Wedge Tamer Липоко талар босом. Virtual Putin Wolverine Sakasa гэсэн бүрэлдэхүүний үед. За шорон шилтерээр буцаас юм байна. За сайхна багийнхан Romansa Paksama үйл Кёто нар. За мэлта жижиг мэлта power гээд ууцгас мэг харагдаж байна. Vertex багийнхны үед Vertex Delpan Umbrella Soldier. За Доржо багийнхны үед Доржо Elite Comp Angel Dracula Insom нар. За сургуул бол Deep Cap удар ууцгас юм байна. Fex багийнхан Apartar Fex UM Mercy Чамуха гэсэн бүрэлдэхүүнтэй. Апарт бууцгаас харагдаж байна гэж. За шатлс багийнхны хувьд тоглолт 3-аа эхлүүлсэн. Багийн ахлах шатлсаас орж ирч чадаагүй. Гүди хадны мянган мэр бовор нар. Одоогийн байдлаар Торгийн төв Савхан далангийн уртлын кап руу ороод ирсэн. За Снайгийн 3 сквадаас Өвзий багийн Фёникс хажуухан Санд багийн Жаникс тулаад ороод ирсэн. За Фёниксийн байгаа байрал үнтэй гэдгийг бол мэдэхгүй байгаа.
Софианоксоос Жаниксиг 40-д авах боломжтой шакруу орсон төглөгчийг харсан. Гараад ирэхэд нь буудал. За, Жаниксоос зүрүүлээд Фионоксыг амжилттай унгаагаад авсан. Фионокс өөр тарагтаагүй төглөгч. Удаан төглөөгүй төглөгч. За, төсөөрсөн буудалтай спрей барьж контролдож чадахгүйгээр Жаникс тэр дүйл алдаад унчлаа. Зөв зөв байхнаас хойлоо олсон санд багийнхны үед амжилттай дөрөвдөг гэл ороод ирсэн. За, тоглолтынханд өндөр гэл поинтыг авна гэдэг чинь бас учиртай шүү. За, тоглолтынхны торгийн үед за дараагийн талбай дээр Гаткагийн баруу урагшаа унаж байгаа хэцүү нэртэс дропыг лүүдлэхэр ирсэн. За, ихний дроп өндөр юу байгааг хамтдаа харъя. Загараса болон Исарын Extend Cook дроп 3 сетийн хамтар унс хэцүү багаас дүүдөө 12-20 үрж ирээд лүүтэлж байгаа юм байна гэж. Шатлс багийнхнаас буудалтууд орж ирэх боломжтой. Хажууранд орж байгаагийн ротейшн за ерөнхий дропыг чиглээд явж байна да. Золын цай шотууд орж ирээд байгаа учраас дроп руу нэг шунахгүйгээр өнгөрөөд явчих байгаа. Энэ оронд дүүдөөс дропыг амжилттай лүүтлээд багийнхан дага нийлээд авах нэ гэж. За, S9-ийн 3 сквад салах нь үү? Тэ тойрог морь гизүүдчээд байдаг. За, энд танилцуулаагүй Купер багийнхан. Купер би, Колоби би сайн ботнор. За, Сосноку айланд руу бууцхаас юм байна гэж. За, энэ оронд стриминг дууд үрсэн шалгаад авна гэж. Үлчи багаас нэг дурган баг буугаа. Сайн дуугийнхны үү? За, асуудалгүй явж явах шүү гэнэ лайм маань. Нэг тэгүүтэй. За, ерөнхий олон улсын тэмцээнүүд ч гэсэн ерөнхий тим зарчмаар л явж байлаа. 6 тоглолттой өдөр 2 Эрангел Мирамар 2 аль нэг нь 2 нөгөөх нь 3. Тэгээд нэг тэгүүтэй. Саний өнгөрсөн өчигдөр өнгөрсөн дууссан PGS 2 дээр хүртэл тим форматаар явж байлаа. Ер нь бол тэгүү шинхэн майп учраас тоглогч нарын багуудыг жоохон дасгах үүднээс шууд 2 майп биш баг багаар дасгах үүднээс 1 майп тоглуулад байгаа шиг байлээ. PGC-ийн хувьд залдарт Sonic тэглэлтэн ахлагчтай Sonic Superstar-ууд тэргүүлсэн байлээ. Тэргүүлгээс ч харахгүй ганган байлээ, ганган байлээ. Тэглэлтний хувьд бүр хамгийн шагналын төлсөн. MVP юу юучвэлээ. Багаараа хамгийн олон чигхэн гэсэн баг гэдэрэл хамгийн шагналуудын төлсөн байл. Зэрэг. Ямар ч чихэх багуудаа Сторгийн төв рүү кампуудыг хийлээд ороод ирсэн. Өнөөдөр 16 баг байгаа учраас ерөнхий стандарт. За, энэ тэнд 18 баг болохлээр за эхэндээ Торг том байхад за нэг нэг бизнесд орчдог ч гэсэн Торг жижигрэхээр ротейшн дээр байлдаагүй сул ерөнхий ротейшнүүдэд хийгээд ирэхээр Торг жижигсэхээр асуудалтай болж эхэлдэг 18 баг юуд. За, өнөөдрөөс 16 баг гэдэг чинь бас боломжий. За, хоёр дахь дөрөг маань гарлаа. Хоёр дахь дөрөг баруун дэшээ суг татсан Гаткагийн баруун уртлын. За, гэцүү багийн хоёр тоглогч босс болон гэцүү нэртнэри бага камп одоогийн төргийн төв болоод авсан. 2-2-оор сплиттэй хоёр жижиг кампуудыг эзлээд авсан. За, эзлээд авсан кампуудын хувьд ч гэсэн боломжийн хамгаалахад боломжийн байлдахад эвтэйхэн. За, тойргийн үед нэг тал руу ингээд суг татаад эхлэхээр дахиад дараа дараагийн тойргууд дахиад суг татаад байх магадлал байгаад үүдэн шүү. За, уугнаг багийн ротейшн. Оо, баха. Тэр машин. За, эхний төвлөгч машиныг дууг хаглаад хоёр төвлөгч шарваад эгэлсэн машин дэлбэрсэн. Буугаад ирсэн төвлөгч нар лөө бууцсан буудалтууд. За, эхний төвлөгч зукаг улаалгаад алдчихлаа да. Чулрын горд ороод авсан PD-гээс ноктод ноктог нь. Хоёр төвлөгч анхааралтай PD-гээс үрээд ирсэн. Смокны гордсан машиндаа суугаад авсан дээр нь буудалтууд.
За ядаж машины зүгээр агалж амцсангүй. За авах нөгөөг ротейшн туун гоё. Яваад өхнө. За араас нь энд Купер болон Пучка багийнхны ротейшн драйв байлцаад аль аль талдаа нэг нэг тоглогчийг ноклоод авлаа. Пучкагаас уулан дээрээс коор шот хийж байхдаа сайн бот Сартер баригдаад уусан. Сайн бот мөн айл ойр тарагдаагүй тоглогчийн уурд эдтиси хаатри өвж Капитер баригдаад ноккорсон. За хоёр баг ойлаа сүүрж байна да. Бучка багийнхныг Купер багаас амжилттай ургаж аваад ноктод өгч Колобибиг босгож авч амжчихно. За олон цаа шотууд их бат багийнхнаас ирээд байгаа. За их бат багийнхнаас ажгүй сайхан коорто байгаа юм байна. За Купер багийнхнаас ямар тач дөрүүлээ. Ямар нэг тоглолч алдагдал байхгүй ноктод өгснөөр босгож яваад дөрөв гэлтгээр тоглолтыг үргэлжлүүлэх боломжтой болсон. Бучка багийнхны дуу амжилттай ротейшн байлаа гэж. За Эльмаугийн ротейшны хувьд торгийн Ашлаж гүн капот нэг 70-ын зүүн баруун талын 2 ихэр байшин руу ороод ирсэн. Урдлт нь шалс багийн 3 төглөгч хүлэгээд урдлын кампас нэлийн утаан зурлах байх. Зэн орон төглөлт төрөгтөө ороог 3-4 баг. 5 баг юм уу та байгаан байна. Сахна багийнхны өв шүгртэр өтөшн. Төргийн төвийг чиглээд явж байна. Төргийн төвд за 74 орж болж байна, Гатка руу орж болж байна. Одоо юм бол ризгүү байгаа кампуудын хувьд Сахна багийнхнаас ер нь мэдхгүй байгаа учраас хаан үнтэй хөнгөө мэдхгүй учраас яаж чухам буугаал доо. Үнтэй гэпро буугаад ороод л цаад та тэгэл асуудал шүү дээ. Шүхтэр өтөрсний ганц суул тал дээр. За Барцбол багийнхан чинь Тустай явж сууж энэ. За Барцбол багийнхан дээрээс л өрхий Сахна багийнхан буух гад байна уу да. За тэгжэл тарж багш шиг байна. За гадаар нь байгаа машиныг анзаарсан байлгүй дээ. Дээврийнхэн за энэ бүөр хитэд дээвэр дэр нь буугаад ирвэл бааш хортой байдаг. Кёотогоо шууд нэг дагуул руу буусан. Давцсан дээр Банксама буусан байгаа юм. Банксамагаас хоёр тоглогч руу хойлонг нь ноклоод авилгүй яг уу. Маш гоё. Камер өрдөж яваад балрах гэж байна. За бүдгэн шатан дээрээс Банксаматад үйлдэнэ. За маш гоё станыг станд болцсон байхад нь бүдгэнээс дүүлэг амжилттай авсан сүүлийн төглөж үйл. Шуу шахаж ороод ихний төглөж бүдгэн араас буудсан буудал. За бүдэн дээр дүүлэг алдаад унчлаа. За Румасас гарч ирж дахиж бүдэн дээр дүүлэг алдаж унснаар Сахна багийнхны хувьд 15 дугаар байранд. За Барцбол багийнхнаас цаадаа балархаа шаглаа. Сүүлийн дөрөвж бүдэнгийн хувьд дуулаа. Нэг л буудалд нэг л сум алдсан болвол Барцбол багийнх илүүнэт болох тун ойрхон байла. Бүдэнгийн маш гоё хамгаалт дөрвөн дүүлэгчийг унгаж аваад Бердатор ороод ирсэн байна шүү дээ. За Барцбол багийн Волвэрис хувьд замдаа ротейшн дээрээс ноккорцсон байна. Каптер биш. Дотогийн байдлаар за зөвхөн гом байна. Аскермш багийнхан дээр хилэг аваад. Зөвхөн багийнхны төргийн баруун захад Эхот багийнхантай байлдаад ихэлсэн. Улын цай шотууд явж байгаа айл нэгэн руугаа шахсан шахалт одоогийн байдлаар байхгүй. Энэ орнд өвзий багийн хоёр төвлөгч ротейшн. За Гаткал мөргөж дарах гэдэг нь Гаткагийн хувьд Доржо багийнхнаас ороод ирсэн байгаа. За хоёр төвлөгч кэмп руу ороод ирсэн. За дөрвөн зэрэг хоёр байлдахан дэ. Гаткогийн өвч олон байшантай зуурал зуурлаар. Тодор Жовогийнхан бүрв хүний давуутай. Кампийн хамгаалт тэр байх нь хоёр төгөлөгч рүү шийдсэн бизигэр над нэлээ хортой орж ирж байна. Загатайсэн Бембиногийн үед элит компто дүүлдэд элит компыг амжилттай уулаалгаад авсан. Өвчиг шидсэн нэд сараалчны төмөрөнд байгаа буцаад өөрлөн ороод ирсэн. Элит гом өвчигийн хоёр дахь шидсэн нэдэн дээр ноккорчлоо.
Зоригтой төглөж элит гомбро дахиад нэг нээд моло явуулах боломж байна уу? Энэ жил Дракулагийн хувьд ноктой төглөж төр хурж ирээд смокныг овер засаад авсан гараад ирсэн бэмби нуруу буудсан буудалт амжилттай нокос нар өвцгийн хувьд ганцаар үлдсэн. Өвцгийг шууд тулаад хөтлөхийг бариад гараад ирсэн төглөжчийг нокосон. Хоёрын эсрэг нэг болгоод авсан. Зодорж ахын үлэн жимийг сонсож байгаа. Дорж ахын хувьд хэцүү нэрт багийнхан дэр буудуулад байна бас давхар. За хаалган голгоод ороод ирэхэд нь өвцгөөс ноклоод авсан сүүлийн тоглож инсомноос нэг эсрэг нэг байлдна. Зя гарч ирээд хип фаер өвцгийн үд доошо шууд хевтээд дүэлэг амжилттай авсан. Багийн тоглож бэмбиныгоо босгож авч амжаагүй. Хэцүү багаас смайлын буудсан буудалтаар машин дэлбэрж хийлэг амжилттай авлаа. Өвцгийн үд дөрвөн эсрэг нэг предатор ороод ирсэн. Торгийн үд хоошоогоо шууд татсан. Хэцүү нэрт багийн ахлагчаас өвцгийдээ тулаад Кэптер нь ороод ирсэн байгаа харагдаж байна. За уугнаг бол инх бат багийнхны дай үргэлжлэсээр араас нь Барзбал багийнхаа ороод ирсэн. Путингээс араас нь ихний тоглолчийг нокосон эдэж трейдэн дээр өөрөө нокорчлоо. Барзбал багс Акаса болон Барзбал гэсэн хоёр тоглолч үлдсэн Акаса. За нөгөө талд Пидиг шийдсэн нэг инх бат багийнхныгаа өөрсдийнхнийгөө бүр хөвөө ажиллаа яана. Багийн ахлагч уугнаг ганцаар үлдсэн. Уугнаг буюу 13. Барзвалаас тусламжаар Коуршотаар Акираг улаалгаад авсан. Энэ хооронд Каткатер байсан өвзий. Сүүлийн дөвлж хэцүү нэртэс амжилттай оноож яваад өвзий багийнх нэг 13 дугаар байр руу бичээд өглөө. За энэ ч юу болчих вэ? Багийнхан хүмүүс өөрийнхөө багийг чанаа ажиллаа штэ. Юу болов? Яав? За Купер багийн ротейшн замда санд багийнхантай таарсан Кашигас Куперийг ноклоод авсан. За энэ хооронд багийн ахлагч Куперийг Нартигаас араас нь гарч ирж унгаагаад Килетер дор гүцгээд авсан. Үргэлжлүүлээ Чикаби руу буудсан бодолтууд өдөөлөн амжилттай байж чадсангүй. За би Игиара санд багийн 3 төглөж байна. Орж ирж байгаа гэж байна. За Жаниксийг анзаарсан. Уулт хийх боломжтой. Үгүй анзаарахгүй юм байна. Үлэн жимээг бол сонссон байлгүй дээ. За Color Baby-г тусламжаар ирж ба. За 3 багийн авсарсан дайл болох код байна уу да. Жаниксаас уул руугаа өгсөөд гараад ирсэн. Бууны жимээр Чикабагийн байрлалыг ерөөхөй гадарсан байх. Зүүн дороос Color Baby дээр ил байгаа. Навтигаас араас нь биеру буудсан. За энэ гооронд Биру хитргийн шунж байгаа Жаниксийн хувьд хажуунаас Колоби бид нар нокорчлоо. Сандвагийн Куинстерс тусламжаар ирж байгаа Кашиг хувьд ч гэсэн тусламжаар ирэх шаардлагатай байна. За 70 дотор 2 сквад 2 70 хоёул нь хажуудлагын Кэмпт 1 сквадтай. За маш л зуура болох нь дээ. Акиргийн шийдсэн Молоны хувьд Уугнагвагийн сүүлийн төгөлч унгаагаад авсан бол Барцвалогийн хажуунаас нь Инкватыг салгаж авснаар Акирахаас ганцаар үлдчихв үдэ. За тийм байна. Акиргаас тоглолтыг ганцаар өргөжлүүлэн энэ оронд Куинс баг Куинстэс Коло Бэбиг нокснор Чикабигийн хувьд ганцаар 2 багийн сэндвичэнд үлдлээ. За араас нь Апти дээр буудлаа 52 ич битээ урдтаас нь Куинс тосч аваад сүүлийн дөвл Чикабиг унгаас нь Купер багийнхны 11 дугаар байранд Санд багийнхны 7 дахь гэл ороод ирсэн. За Торгийн хувьд урагшаагаа татсан. За их хот багийн сүүлийн амд үлдгч Акирагийн байгаа хэсэг тойргийн төв болоод авсан. За 70 дотор байгаа багууд гарах шаардлагатай. Урд талд нь Скермш багийн 2 төглөж хүлээгээд бариад байж байгаа. За ихний төв Солжиг мөнхөөс Иссарын шууд маш гоё нок хийгээд эхэллээ. Данч өөрсдөө шахаж чадахгүй юм да. Оклод нэмэргүй юм да. За Фикс багийнхнаас шууд Уэм мөрхөд ороод ирсэн. Араас Вертекс багийнхан дээр буудуулаа. Хучхан ээж бид хажуунаасаа бас давхар буудуулад байдаг. Сяасгүй машин маш ивгүй зөксөөцөн. Тал талаасаа буудуулсан Вертекс хашаар уурах замдаа араасаа бас давхар буудуулсан. За Аша болон Шахны завсар цусаар өгчөө хооронд нь бурдалаас гарч ирж ноклоод Килег дээр дөрөнг үзгээд авсан үргэлжлүүлээд Vertex багийнхаа шахаад ороод ирлээ. Замх болон бурдал нарын хамгаалт Vertex багийн дөрөв төвлөгч
Эл ма багийнх нас Vertex багаас нэг тоглогчийг ноклоод өглөө. Хоёр дахь тоглогч Umbrella Vertex-ийг 9-аар ноксон. Vertex багийнхан хэдэн баг та байлдаад байгаа юм бэ? За энэ орнд Vertex багийнхан Mercy-гээс Жамухан босголт явуулж байгаа юм байна. За уулан дээр бас байлдаа эхэлсэн. Хоёр тоглогч нэг эсрэг нэг үлдсэн Sandwag-ийнхан. За Жамуханаас ардаас нь ажиллаад эхэлсэн гэдэг өөрөө Жамуханы үед Элма багийнхан дээр баригдаа нокорсон. За Gamester багийнхны үед урд Sandwag-ийнхэнтэй байлдаа сүүлийн хоёр тоглогч байлдсан. 10 дугаар байранд Илмнэт тусцаа Vertex багийнхнаас баларж байна да. За Гэмпро ямартай жамжилтаа ороод ирсэн буртал юм. За Smoke руу нөрөө оржоо. Телепандер дүүлийг алдаад унсаа. Сүүлийн төлөвцөв ганцаар FX багийн Mercy тойрогтой унснаар. 19 дугаар баринд Илмнэт болсон мөнхийн үед гаддаа тулаад ороод ирсэн ихний төлөвч Телепаныг амжилтаар ноклоод авсан. Килетер дорн гүйцээсэн. Загадаа ярьсан тулаад ирсэн төлөвч бол хөлийг бол сонссон. Нэг эсрэг нэг. Ча Vertex-с сүүлийн дүүлийг амжилттай авснаар Skirmish багийнхныг 7 дугаар хөрлө бичээд өгсөн Vertex багийнхнаас 2 килтэй тойрггүй болчоод байдаг. Цашаалт суугийн 3-ын үед тоглолтыг гуруулаа гисэн. За сайхан амжирлаа. Топ 6 руу ороод ирлээ. Placement point-уудыг аваад эхэлсэн. 3 соло тоглогчтой байгаа. Үлдсэн 2 багийн үед бүтэн бүрэлдэхүүнээр явж байгаа юу? За тийм байна. Elma багийнхнаас 4 гил 3 гилтэй явж байгаа бол хэцүү багийнхнаас 5 гилтэй явж байгаа юм байна. За энэ оронд инхүү багийн сүүлийн амд үлдвч Акира дээр Сандугийн Quest орж ирж унснаар 6 дугаар байранд Illuminated болж байна. За Vertex багийн ахлах сүүлийн тоглогчийг ерөөх шалц багийнхан барьчаад байдаг. За шалц багийнхан өөртөө яаж төрөхтэй орно? Smoke машин дэрэг байна уу? 3 тоглогч ус төрггүй болсон. Vertex багийн ахлагч ганцаар үлдсэн тоглогчтой хэтэрхий удаан зууралж хагаад өөртөө балрах гад байна уу даа. За Vertex-с 9-арын шууд. Хатны мангаг нөхсөн Мерапаурын мутантын трейд амжилттай. Сонигтой төлөвч босгож аваад гуруулаа. Төрг рүүгээ орохын тулд Элма багийнхан дээрээс нэлийн их буудуулах байх та. За хаанаас мортер яваад байна? Тио Акирагийн мортер. Хэцүү нэртийг ноклоод авсан. Хоёр дахь мортер. За хаана вэ? Зараа зүрж байна. За энэ урд боссын үед Акирагийн байга байрлал руу дөхөөд байна. Юрхи байрлалыг мортерын чимээр мэдээд авсан баг. Уруу ихтэй бэрэлтээ яваа. Акира гарч ирээд харсан. Унгаагаад авах боломж бол байна. Энэ гоор ногтоод үлж хэцүү нэртэйгээ дүүдөөс босгоод авсан. За шалцвагийн 3-ын үед төрг рүүгээ орох оролдлого. Баг зэрэг урагшлаад Smoke Cover сад. Кор төрхтөө бол багтаад явсан. За боссоос энэ чи урагшлахгүй юу? Акирид дахиад нэг мортрын ганц нэг сум байгаа юу? Байхгүй юу? Байвалч болох гээд байна да. Я өөрө баларлаа шүү. Шалц багийнхан дээр баригдаад буудуулаад улаасан. Боссын үв дараас нь гарч ирээд ерөнхий хот багийн сүлийн төлөвч хамраачтай байд. Дөрөвдүгээр өрлө бичээд өг тун орхон байгаад ир. Хэдэн төлөвч мэдгүй болох. Хэдэн төлөвч байгааг мэдгүй болохоор бас төдийлөө буудахгүй гэдээ байгаа юм болов. За харсна да. Гэрээг төлөж юм сонссонгүй юу? За нэг бутны ард орчоод бас эргэлзээд байх шиг нуулын хөлмөл нь харагдаад байна. Зяа зохиочсон хөл рүү нь буудаж Акираг амжилттай унгаснаар нэг удаагийнх нэг дөрвдүгээр л бичээд өглөө өөрөө цаад гүйхдээ шалц багийнхан дэр буудаас идэж асуудалгүй гараа авчлаа. Тойргийн үед за 3 багийн 3 ингээл гаргачлаа. Гурван баг гуруулаа л урагшлах шаардлагатай. Байрлалын үед давуу та гих баг байхгүй.
Зайл маягийн хэвд дөрөв гилтэй. Дөрвүүлээ нэг нэг гил хийгээд авсан. Хэцүү баг руу тамираас тулаад ирлээ. Гингэлмагаас шалтсуугийн мэра поврыг амжилтараа хүсэн. За урд доо дүүдөө ганзаарсан. Буудлыг хийгээд эгэлсэн хэдэж хэцүү нэртэс өнөө ковролж өгсөн оклод. Зайлма уугийнхны хувьд гуруулаа гэсэн чинь ард нь вэж дахиад нокорчлоо. Тусламжаар бороо 88. Шидсэн нэтний хувьд дүүдөө дэр тал ээж бид болгоод өгсөн. Элмогийн хувьд кроссн дэрс. За шалтсуугийнхан дэр арайч бодулсангүй. Эцүүгийнхны хувьд амжилттай 7-р гэлээ хийгээд авсан. Өргөслөлөө боос шидсэнэд Брон 88-ыг нокснор Элмагийн хувьд галцараа. За 3 өгчтэй спрей улаалгаад авсан 1 кейж би. Смок руу ороо хевцэн төглөгчийг амаргаачих байлгүй. Юуг тулж очоод. За энэ орд Элмагаас цусаа нөхөд авсан хэдиж стан аимшигтай ороод ирсэн. Боосын өвчлөлийн төглөгчийг олж унгаас нар Элма багийнхны 3 дугаар үйл бичээд өгсөн сүүлийн 3 эсрэг 3 шаардлалсуулан хэцүү нэрт багийнхан. Гэхдээ тоглолтын чекин динер хэний багийн сэтгэхвэ шаардлалс багийнхан топ 2 руу ороод ирлээ. Төлөлтөд гуруулаа эхэлсэн багийн ахлагч дээр нэг нь байхгүй. Топ 2 руу асуудалгүй ороод ирлээ шттэ. Зацуу багийнхны хувьд 9 килтэй. 12 килтэй чекин динер байж чадах нь шаардлалс багаас 5 килтэй чекин динер байх нь. Рэта. За тойргийн үв нөлөө өмтгөн тойрог. Ся фейс нэм. Шахаж эхлэхэд 37 секунд үлдсэн. Ерөнхий л баг нок хийхгүй бол энэ байдлаа ист фейсийг шахуулах л болж байна уу даварга. За шалтсуугийнхны үед ганцхан хүнд 2 смок байгаа юм байна. За нэтнүүд бол дажгүй байгаа маа. Хэцүүгийнхны үед за бост 4 смок. Смокны үед дөрөв найлал багуудад ийм ч их байхгүй. Зуугийн босс л өргөд өргөн смог. За зуугийнхнаас ямар тач дөрөвтөө орсон одоогийн байгаа байрлалууд дээр ойргүй харах бах. Хэлэл багнал эсрэг бага алдаа гарах хэл хүлэгэд нам сууцгасан да. За гүдгээс гараад гүйсэн. За фейс нэм шахаж дуустал ерөнхий ямар нэг хөдөлгөөн бол гарахгүй нэ. Багуудаас. Хатны мангаа зүүн дараа ланк. За хэцүүнэрт дээр харагдах боломжтой л харагдаад байна. Хэцүүнэртээс одоохондоо хараагүй байгаа юм. 3 гэстэ граза. За хоёр тоглогчийн дүүэлд ерөнхий дайныг эхлүүлэх юм болоо да. Хатны манга болон эцүүнэрт. Мэрэбоорус буудлууд. Чиатны мангагаас ихний дүүл эцүүнэрт дээр амжилттай авсан мэрэбоорын мутантын шууд боосыг нэлээ улаалгад өгж байгаа зүрүүлээд дүүдөөгөө стрит. Мэрэбоорыг нөхс 2-2. Тобаасыг 3 стейж бэ хатны мангаруу буудсан бутны ард ороод күүдэгээс маш гоё ковер шотууд боосыг амжилттай ноклоод өгсөн. Сүүлийн дүүстүүд байгаас ганцаараа. Цомолгоч байгаа төлөвчийг анзаарах нь анзаарахгүй. Хэцүүнэртийн үед хэцүүнэрт багийн үед 10 кил ороод ирлээ. За мөлхөөд өгдөг хоёр тоглогч төр бол харагдвал харагдахаар л байна да. Хоёр тоглогч бас бүр хөдөлцөөд хайгаад ихэлсэн. Урд тавьж байгаа тоглогч анзаарсан. За хоёр буугаа солиод яа чирэ яа. За ямар тааж амжилттай сүүлийн дүвэлийг авснаар.
Шатлс багаас багийн ахлагчгүй ч гэсэн 5 гилд асуудалгүй чекээ ороод ирлээ. Зайсан хүсэний дээр 2 дахь төлөв дээр эргүүл зя.
Зэрэг төгөлтөндөө давтамаар л өнөөдрийн тэр 6-аас тэр 8-ын хооронд зохион байгуулагдаж байгаа кастом 2-р төгөлт маань ихэлсэн. За 2-р төгөлтийн нислэгийн хувьд заахан map-ын голоор хойноос урагшаа чиглэсэн нислэгтэй байгаа. За 2 баг камптаа бууж байгаа гэж докийн харин камп дээр шаардлагас vertex багууд зүүд боос өмнөх төгөлтийн chicken dinner шаардлагас багийнхны хувьд. За 2 тоглогч vertex багийн 2 тоглогчдоор 1 каптер үлдсэн тоглогч нар тус тусдаа хадны манга бол umbrella нар 1 каптер бас хөдөлцөө бууцсан. За тоглолтын ихний зураг. За дахиад map-ийн баруун тишээ. Gatka-гийн баруун татчихжээ гэж. Зомног тоглолтын чихэн нар шатлс багийнхны үед vertex багийнхныг дийлэх шаардлагатай. Дийлэхгүй бол хайрын сах хөдөлмөр агийн ахлагчгүй чекин идсэн баг. Тэцээ хүртэл гиндид гиндааж байгаад л чекнийг бол идсэн баг шүү дээ. Гиндаасан чигээр гиндаах хэрэгтэй байна. Замбралгийн хувьд татны мангата нэг кап дээр байгаа. Хоёр төглөгчөөс ерхээ бибинийг бол мэдчих байгаа байлгүй. Зөвхөн төлөлтөн дээр оролцож чадаагүй шатлас багийн ахлагчийн хувьд мартаж хоёр төлөлтөн дээр ороод ирсэн өмнөх төлөлтөн дээр өөрөө сөм болоод өөрөө өрөөсөн болоод төлөлтөнд ороогүй шүү дээ. Багийн гурван төлөлтчийн хувьд маш гоё төлөлт хийгээд чекэн дэнрик багтаа авчирч төлөлтийг эргүүлээд эхэлсэн гэж. Тэргүүлээд гэж 2 дугаар байранд яваа. Хэцүү багийнхны хувьд 10 килт 2 дугаар байранд 16 оноотой 1 дугаар байрлуу ороод ирсэн 2 дугаар байранд унсан ч гэсэн kill point маш өндөр байсан учраас. За багийн ахлаг шатлсан хувьд vertex төр дүүлийг алдаад уус амира power-оос ногтоод өгч байрны энэ хооронд vertex болон soldier нар шахаад орох байх куудигээс тусламжаар ирж яваа. Яарах хэрэгтэй байна. Хадны мангаагаас ч гэсэн за машин дэрэг олсон гадны мангаагаас тусламжаар ирж яваа. Delphine болон umbrella нар ч гэсэн машинтаа ирж байгаа харагдаж байна. Зөвхөдгээс хоёр төглөгчийг араас нь харсан VSS болон бэрэлтэ яваад өглөгч байна. За багийн ахлын шаардсыг дахиад нокер зү vertex-с үргэлжлүүл Mera Power төр ч гэсэн дүгэлийг авсан. Яа яа яа. За баларсан да. Шаардсан багийнх нь. За ерөнхий үлцэн хоёр төглөгч ирээд ч баг нэмэргүй л болчихоо да янзэн. Vertex багийнхан бүрэлдэхүүнээр болоод авсан. Хоёр төглөгч нийлээд ерөнхий амьдрах өмнөх төглөгчнүүд дээр амьдрч чадсан шиг амьдрах л хэрэгтэй байна. За шалсан хэрэг үнэхээр энэ багт алга уу. За нарийн ойлгохгүй л үүтэй тий. Багаадч нэмэр алга гэдэг шиг. За одоо хоёр удаа нокер гэдэг нь яаж байгаа юм бэ шатлсаа. Vertex багийн буудлалтууд араас нь орж ирэх күүдэг улаалгаад бас үргэлжлүүлээд спрей холын зай спрей хатны мангаг нэг таглаад өгч байна. За ширүүхэн байна да Vertex багийнхны буудлалт. За эцүү багийнхны хувьд торгийн төв хэсгээр нэлээ хол хол салцгаадсан тус тустай л үдлж байна. Энэ хооронд Усад багууд дээр ротешнууд нараас цаагуурд яваад ерөнхий нийлэх ёстой шүү гэдгийг нь сануулад байх шүү гэнэ. Багууд дээр ротешнууд эхнээсээ эхэлсэн тоглолтын эхний дропын үед торгийн төв хэсэг рүү хэцүү багаас боссын үед дроп руу тийм дроп руу ирсэн байна. За нэг өвчнөг ортод дроп оонохыг хүлээн. Усад багууд дээр ротеш ажгуур нөнгөрчгүй бол гайг Украза дөрөвгийн медкед 3 сетийн авдар унжуугаа дроп Gamester багийн rotation ирж магадгүй бол харагдаад байна. Gatka-гийн ари эцгүй байгаа camping ерөөхд урандаад л яваад байна. За магадгүй шуна drop руу очих магадлалтай л болоод төр үүдээ гэсэн. За camp руугаа. Camp руугаа солиж байгаа юм байна. Camp руугаа зогссоо. Зомног төвлөлт rotation дээр баларсан Pushka багийнхны үед Торгийн төвийн
Бас л дайжгүй Габр ороод ирсэн. Гемстрогийн навтыг юуд урагшаа дроп руу явж байсан юм болоо да. Замартаж буцаад явлаа. Боссын байкны жимиг магадгүй сонссон байх. Загвуудын тоглогч нар яагаад нэг нэгээр ингэж энэ тэнд салж яваад байна? Скирмиш багийнхан нас. Он тойлт нь үлдсэн. Шаардлагач багийнхан руу буудалтдаг. Бас хийгээд авлаа азар. Морь төвлөгчийг онсонгүй. За ихэнх багууд ерөөхдөө төргө төврүүга кампууд руу ороод ирцгээс хэцүү багийнхны үед зомх төвлөлтийн хоёрт унсан баг. Одоогийн байдлаар оноогоор тэргүүлж яваа баг. Өмнөх төвлөлтөн дээр хэслээд авсан байсан. Байрлалаа дэг мэтэр байна. 2-2 сплит те энэ байрлалаас л 2 дугаар байранд орсон баг шүү дээ. Чек хийдэх тун ойрхон байсан. Замаггүй те ротэйшн тал талд ротэйшн буудалцаад л 16 баг болохоор ерөнхий тайм сайхан байна уу. 18 багч бас л чанга штэ олоолаа болохоор тал тал зэрэг зэрэг дайнууд гарч ирээд хэцүүхэн байдаг. 16 багийн хувьд бол ер нь дажгүй сайхан шүү. Өчигээр өтөш уугнаг багийнхныг хойроод кемпинг шалгасан. Уугнаг багийнхнаас гарч иж буудлуудыг хийсэдэж өвчий багийнхныг төдийл өндөр дэмжилж чадсангүй. За ажи хойд тогтч чинь хойроод явах гээд байна. Мөргөл мөрөгчөх гээд байна уу? За гүм байна гүм байна. Күүсэн бай шүүгч. За дөрөгтө ороогүй дөрөн баг. Шүгүртэй шүгүртэй машинтай машинтай өтөшнүүд игээд орч өвнө. Тоглолтын 2 дахь төрөг гарахад 15 секунд үлдсэн байгаа юм байна. За шүгүртэй ротэйшн вертекс багийнхан. Ерхий 2 дахь төргийг харахаг лээж байх шиг байна. За 2 дахь төргийн үед урагшаага татсан. Эффекс багийнхан 2 дахь төргийн төв болоод авсан. За фикс багийн байгаа кемп руу өртөгс багийн шүхэр бууж ирж байгаа харагдах юм да. За багийн ахлагчаас хажуудаа байгаа. За ерөөхийн хажуудаа байгаа Бучкогийн зэгэмэн руу буудлыг хийгээд энэ оронд кемп дээр хүнтэйг мэдсэн өртөгс багийнхны хөвд уулаар бууцгааж байна. Зэгэмэний хөвд байрлал тун хүндхэн болсон. Ард нь өртөгс багийнхан буугаад ирдлээ. Намаг дунд байгаа смокийг анзаарсан нь анзаргүй юу. Смок нь зэгэмэн гарч ирээд байдаг хардгуу дээ. За FX багийн Мерсиг харсан буудалд 67-оор дэмжлээд авсан.
Зэгийн өмнөгийг бүртгэж багийнхнаас амжилттай унагаа Килэ тэр дорног үзэгээд авсан Эфекс багийн Мерсигийн байрлал баригдсан дөрөв тоглогч нам барьчудаа барагл чулуугийн. За буцаагаараа гүйсэн буудалд 2-7 сарын буудалд зурж байна. За Мерсигийн энэ байдлаар зүгээр гүүгөө орчлоо орчлоо. Асуудалгүй яваад орчлоо. За Торчогийнхны шүхрийн хөвд Торгийн баруун урд үзүүр дээр эрэг дээр бууцгааж байна. Эцгүй байгаа тун тажгүй кэмп руу ороод ирлээ. Ойдлогын кэмп өвзий багийнхнаас байгаа. За Эгватогийн ротейшны хөвд намг руу ороод ирсэн намгийн эсрэг талд нь Купер багийн дөрөв төглөгч. За дөрөв эсрэг дөрөв хоёр талаас байлдахан дэ. Бас л эвгүүд энэ намгийн байлдаан бол. Үнтгэн дэ гэж. За Элмагийн ротейшн хамгийн холоос маш их ротейшн ихний 3 тоглогчийн ротейшны хувьд Торгийн төв рүү чиглэл ороод ирсэн. Одоогийн байдлаар орох кэмп гэж бол байхгүй. Аур зогсох юм бол доо. Зөрн байгаа ер нь Торгийн төвөр байгаа бүхэл төвч гэлтгүү кэмпуд ерөөх нь бүгд нэр хүнтэй болцсон байгаа. За Уугнаг багийнхан руу За ер нь орох газар байхгүй яан да. Сандвагийн шүртээр өтөшн бас уулан дээр бууж байна. Элма багийнхан занда буутуулсан амбрайдагаас ихний ног амжилттай игээд авсан үдсэн 3 тоглогч намгийн байрлал руу хоёр багийн сэндвичтэнд. Ша басууд ирэх хэрэгтэй. Vertex-с Locker-ыг ногсөн Элмагийн хувь дуулаан байгаа. Fix багийнхнаас буутуул боломжтой гэсэн. Ачунаас нь шавшаад өгсөө. Вэци хөвд сүүлийн тоглогч тойрог захлаад нэг хэсэг амдрах бах. За хаана хиний багш хүртээ орж ирж байлаа. Цагна багийнхны хөвд санд багийнхантай байлдаад гэсэн санд багийн шүхүр билүү. Юу байлаа. За ямар таа сайхна уу гэж Кёток ноклод авсан байгаа нь. Цагна багийнхны хөвд Смокник овер засаа ноктод өглөж аврах боломж байна уу. Жаниксас Шахаж байгаа панк самдэр буудлаа 47-ийн бит болсон. Смок руу тулаад ороод ирсэн. Смокын дотор өйлөөс Кёотого ямартаач бариад авлаа. Босгож ирээд кэмп руу шууд яваад орох байх ч Аниксас сүлийн чимээ сонсож байгаа гэж ямар нэг тоглолт хийж чадах нь уу? Хоёр тоглолт ч хөлийн чимээг сонссон байх учиртай. За панк самаг юувд зөрүүлээд багийн ахлыг сандиг нь оклоод өглөө. За сайхнаогийнхний үед уржигдрийн кастом дээр 1-8-ийн кастом дээр хүм боломж гойд өглөдгийг үзүүлсэн дээ. Ротешнл балраад веснээс биш ерөнхий дүэлүүдийг хангалттай сайж байсан. Багсамагаас тулаад ирсэн Жаниксыг ноккосон. Сандвагийн үлцэн хоёр тоглогч нь Квари талаас нь ирж яваа. Каши болон Күнснер кемп дээр намжилтаа тулаад авсан бол Кашиг үед байрлал мэлгцсэн. Түүнээс эхний тоглогч Кёто хоёр дахь байрлалд ноклосон. Хоёр дахь тоглогч өөлийг дахиад ноклоод авсан. Кашигаас шууд ноктой хоёр тоглогч руу шахаж орж ирж хийлүүдээ гүйцээгээд авна. Сайхнаогийн балраад эхэллээ. Румас улан Панк Саманер. Зайн хоорон тойрог дахиад урагшаага татцсан. Маш олон баг талтал байн ерөнхий эхэлсэн. За Румас улан Панк Саманер 2-2. За Купер багийн бигийн ротейшн замда Чарльз багийнхан дээр баригдсан. Торгийн хойд хэсгээр маш олон баг ротейшнуд. Эхот багийнхны араас Гэмстер багийнхан. За тал дайнууд. За эхот багийнхнаас артаас ирж байгаа Гэмстер багийнхныг төрөгт нь оруулахгүй гэж үзнэ.
Тайлбартын үед маш гой байрал дээр хүрээд ирсэн ихний тоглож инкубатор руу буудсан буудлууд мэдээл амжилттай байж чадсангүй дээ. За энэ хооронд Чатлс Вагийнхны үед Пучко Вагийнхан дээр баригдаж унснаар 16 дугаар байранд элемнэтэд болж байна. За Торгийн хойно Парцвал Вагийнхан Гитсүү Вагийнхан дээр балраад байна. За энэ хооронд Гемсер Вагийнхан 2-р тоглож байгаа алдсан 3-р тоглогчийн үед ноккорчлоо. Сүүлийн тоглогч Багийн ахлагч Гемстер ганцаар үлдсэн. Форсисны кроссон дээрээс намжилтаа ноклоод авсан. Эхваттаа дүүэл инхватруу руу буудсан буудалд. Тал эшбитэ болгоод өгсөн урдтаас нь дулаад ирсэн механик төр дүүлийг авсан гэдэг чинь инхваттын трейд миний шотууд. Амжилтаа сүлийн тоглогчийн унгаснаар Гемстер Багийнхан нь 15 дугаар Барцвал Багийнхан ноктоод өглөж босгоод урагшаа Уугнаг Багийнхан руу шахаад гисэн Багийн тоглогч Нандог угар дээр гараад ирэхэд намраагад авлаа. Уугнаг Багийнхан нь капаса гуруулаа. Хамгаалтан дээр тойргийн үед дахиад урагшаага. За тойргийн хойд хэсгээс маш улам баг орж ирэх нэ. За тойргийн төвд байгаа санд болон сайхна багуудын зуураа үргэлжилсэн 2-2. За сайхна багийн хоёроос шахалт. За парк сама ихний нокиг амжилттай хийсэн үргэлжлүүлэх кашетэ дүүл кашетэр дүүлийг алдсан Румас трейд байна уу? Байна. Румаса сүүлийн дүүлчийг амжилттай унгаж яваад санд огийнхны 14-р барилуу бичээд өгсөн. За торгийн хойноос маш шулан багийн ротейшн. Хичүү багийн ротейшны үед хамгийн дөрөнд 2-3 багийн голоор гараад явсан. Өвчи багийнхны араас Доржоог элит гом буудаад байна. За Доржоо багийн сум шакны байрлал дээр нокорцсон байгаа мэр өвчи төр нокорч буудаа энэ зэн. За Дэмийн газар нокорч буудаа гэж. За Уугна багийнхны ротейшн бас давхар араас нь яваад хэлсэн замдаа бас талталд буудуулаад байна. Пүжка багийн хаан хэнийг алайчуу да. Хицүү багийнхны дээрээс өвчи багийн ротейшн өвчи багийнхын замдаа нэг төлөвч алдсан юм уу? Уугна багийнхын юм бэ? Доржоогийн хоёр төглөгчдөр за араас нь гараад ирсэн өвчи баг эхний нокийг хийсэн бол Доржоогоос трейд Бембиног нокс үргэлжлүүлэн Пионочтой дүүл Пионочтой дүүлийг амжилттай авсан. За өвчи багийн 3 төглөгч нокорчсон сүүлийн төглөгч өвчи шакны байрлал дээр октоо төглөгчөө барьж байгаа Доржоог амраагаад авах боломжтой байрлал дээр байна. За магадгүй дүүлийг авч чадах юм бол октод өвчтнөрөөс ядаж хоёрыг босгоод авах боломжтой харагдаад байна. За нэгийг оолж байгаа, явуулж байгаа, явуулж байгаа. За ихний төвч Доржоо гараад ирэхэд буудсан буудлыг нэг таглаад авсан ямартайч шидсэн нэдний үв дутчихж байгаа маань хоёр дахь таг улаалгаад авсан. 3x SP өргөжлүүлээд элит гомбыг улаалгаад хоёр төвчөөс смокко сэргийхгүй бол баларлаа. За элит гомбоос торгтоо зодуулаад байгаа гэдэг ямартайч амжилттай тусаа нөхөд авсан. Өвчигөөс хоёрын эсрэг нэг элит гомб Бигит компо бооцсон буудалд улаалгасан. За хоёр дахь бэхтэн дээр амжилттай ногсон. Цусаа нөхөж аваад дөрвөлүүдэд Доржоотой байлдан. Доржоогийн үед өсөөд гараад ирэндээ. За энэ гооронд Бертекс бол Хицүү багийнхан тулсан болдог. Доржоогоос дөрвөлтөө орж ирээд хэвтсэн. Хэвтээ цусаа нөхөх нь яах нь 3x spray өвцгөөс харья. За хэв харсан да. 23-аар дэмжлээд хоёр дахь бэхтэн дээрээс амжилттай унгаж авснаар өвцгийн багийнхан Доржоо багийнхныг 11-р байрлал бичээд өглөө. За ногтоо төгөлч бэмбинийг босгож яваад хойлоо төгөлтийг үргэлжлүүлэх боломжтой. Торгийн үед за хоёрхан баг төрөхтэй багтцсан байгаа мэр. Скермиш багийнхны үед торгийн урд хэсэг дээр Уугнаг багийнхантай. Уугнаг багийнхны ерөхий гейт кипиг хийсэн. За торгийн хойд хэсгээс дөрвөн баг торг руу орноо. Барцвал багийнхан торггүй торгийн гадаа ингэж байлдах шаардлага байна уу? Фикс багийнхны үед капта байгаа учраас Барцвал багийнхан хаяад явчвал ер нь яадаг юм бол тоо. Фейс тав шахаад хэлсэн. Пүүдэнгийн үед уулаа. Цусаа нөхөж амжих нь үуч торг ард нь өрөөд ирсэн. За торгийн гадаа ингэ зуралдаад байх юм хэрэг байна.
Скермиш хөвд бүр тулаад ороод ирсэн байна уу нэг багийнхан руу. За скермиш багийнхны араас Купер багийн үлдсэн хоёр тоглогч ирж яваа. Vertex багийн сүүлийн хоёр тоглогчийг хэцүү нэртэд сунгааж аваад 10 дугаар байрлал бичээд өгсөн. За урд таа Бруталыг Купрес амжилттай унгааж аваад скермиш багийнхан гурлаа болсон. Хоёр тоглогч ус эргэж хараад Купер багийн хоёр тоглогч 2-2 байлд нь скермиш хөвд нөгөө талд Угмаг багийнхантай зууралцсан хэвээр ТП бууцсан буудалт фундажгүй шүү. Цаавар тоглогч ямартаач ВЦ-ийн байгаа кэмп руу мөргөд ороод ирсэн. ВЦ-с ихний тоглогчийг нокосон сайн бот нокосноор Купер хөвд ганцаараа шинэ хэд кэмп руу гүгүүд орох нь хоёр соолоо тоглогч кэмп дээр ерхий скермиш багийнхан ороод ирэх байхаараас нь хэцүү багийнхны хөвд ардаасаа FX багийнхан дээр буудуулаад нэг тоглогчоор ноклуулсан байгаа юм байна. FX багийнхны 4 тоглогч 4-ийн амин 5 гилдтэй тоглогч үргэлжлүүлж байгаа. Боссийн байрлал харагдсан. Босс руу бууцсан бодлоо 7-ын HP-т болгоод өглөө. За багийнхаа хаана байгаа юм бол за багийнхаагийн хувьд ерөөхдөө кросс харж байгаа. 3x-тэй спрей жам ухааныг амжилттай ноклсон. Боссийн хувьд цусаа нөхөд үргэлжлүүлээд байлдах боломжтой флайм бокс зүүн талаас нь 3x-тэй спрей. За өнөөдөр чи яасан олон тоглогч 3x-тэй байна. За боссоос амжилт Flame Box-ыг ноксноор 2-ын эсрэг 2 болгоод авлаа. За шийдсэн нүдний үед Петрхи удаан гүглсэн бол та дутарж байна. UM Boss-ын 3x-тэй Grasan дээр дахиад нокрцсон. Энэ гоор Jam Khan-ыгаа Mercy-гээс амжилттай босгоод ирсэн. За 2-ын эсрэг 2 За FX багийнхны нэтнүүд хоёр тоглогчийг хоёулын дөрвөл дэмжлээд авсан. Энэ гооронд багийнага, Smile багийнага амжилттай ихний нокаут хийсэн. Jam Khan-ы араас 3x-тэй спрей амжилттай FX багийнхник 9-р өрлөө амжилттай бичиж өгөөд 8-р кил ороод ирлээ багий. Энэ гооронд Percival багийн Wolverine-ийн дээрээс Punk Sama гараад ирэхтэн амжилттай нокосон. Гэлээ тэр дорнд гүйцээгээд авсан. За Romasas гацсараа Солод өгч Wolverine-с руу шахаж байгаа нөгөө талаас нь хэцүү багийн хоёр тоглогч ороод ирнэ. Wolverine-с хувьд хоёр багийн голд За шийдсэн та нэлийн гой ороод ирсэн. Romasas 61 HP-тэй ултан буудаад өглөө. За байн дээр хэцүү багийн хоёр тоглогч өнгийж гарч ирэх боломжтой хоёр багийн буудалт энэ дээр буун чимээг сонссон байх хэв. За цаар хэцүү багийн cover ороод ирлээ гэсэн чи хэцүү багийнх мэдээж Romasig урагшаага байлдаад байгааг мэдсээр өнгөж гарч ир сүлийн дөглөжийг унгаагаад Percival багийнхныг 8-р өрлө бичээд өгсөн. За энэ оронд Өвци багийн ахлагч сүлийн тоглогчийг Скермиш багийнхнаас олж олж унгааснаар 7-р өрлө бичээд өгсөн. За ZP-ийн хувьд Угнаг багийнхныг Стил зуурсаар байгаа мэн 2-р өрлөж Скил ZP болон Дэкаштэй 2-р өрлөж. Скермиш хувьд Ацара төргийн төвд орцсон одоогийн байдлаар төрөгтө багцсан ганц төглөгч Скермиш. Энэ гооронд Вэц болон Купер нар хоёр соолоо төглөгч кемп дээр дүүэл Купер ялтар амжилттай өндөрлөлөө гэж. За сайхан төгийн сүүлийн төгс Румасын хөвд Скермиш дээр баригдаад унсаа. 5 дугаар байранд элемнэтэд Скермиш хөвд хэцүү багийн хоёр төглөгчийг анзаарсан Скермишээс оо ёо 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 хоёр багийн яг голд нь хоёр талаас зэрэг буудуулж байна. Каштагийн хөвд сүүлийн төгс Куприг дээрээс нь гарч ирж унгааснаар Купер багийнхныг 4-р байрлал бичээд өгсөн. Скермиш багийнхан 3-аа. Үлцэн 2 багийн хувьд 2-2 тоглогчтой. Топ 3 баг үлдлээ дээ. Хэцүү багийнхнаас 9-р гэл ороод ирсэн. За хэцүү багийн 2 өгсөд гараад ир. Нөгөө талаас нь Уугнаг багийн 2. За яг Скермиш хөвд 2 баг яг тэг голд нь л ороод явчлаа. 3 баг 2-2 төглөгчтэй болох болцоод байна уу да баг. За Скермишээс өчөө дүүэл авах хэсгээр л хамгийн юм шийдэгдэндэ. Смайл багийнхаагийн хөвд Скермиш өөлийн жимийг сонссон байх учиртай. За Дэкаштэйгээс ардаа биш Уугнаг багийнхан руу буудалтыг хийгээд эхний нокийг амжилттай хийснээр сүүлийн төгөл зука Скермишээс хажуунаас нь гарч ирсэн буудалт амжилттай сүүлийн төгөлчийг унгааж аваад Угнаг багийнхны 3-р барилгыг бичээд өгсөн Смайл багийн зам дээр кроссч байсан Скермиш амжилттай унгаад 2-2 болгоод авлаа. Багийн нийт гэл 10 киллинг спри ороод ирсэн. Дэкаштай зүүн талаас нь 3x-тэй Краза.
За декаштер дээр баригдахан дээ. Декаштер пир спрей амжилттай. 291 усан смайл багина. Сүлийн амд үлдэгч скермиш багийнхны үед 6 килтэй өвж байгаа юм байна. За нэд. Зоногтой төглж бараг гүцгээд авах нь үдээ. За 2 дахь нэдэс хийлэг үүсэж аваад 291 Төглөж юм ороод ирсэн. Яасангүй хоёр төглөж дабл бэкэн дээр ялччихгүй дийсэн үү дээ. Скермиш багаас амжилттай хоёр төглөлтийн чикен дээр 8 гэлтгээр ороод ирлээ. Асуух цаг надаар 3 төглөлт тэгүүгээр болцъя.
Зэрэгэ төвлөлтөнд автамаар л амьч бавчлыг ерс зохион байгуулдаг. Зэрэгс тэр 6-аас тэр 8-ийн 3 дахь төвлөлт тэгүгийн төвлөлт эхлэж байна гэж. Зохиотропны үед эйрпорт дээр нэг скуад, эйрпортын баруун кампуудаар нэг скуад бууж бол терминал 2 скуад хөдөлцөө бууж гарагдаж байна. Зэ баласыг даваад 3 4 скуад. За маппин баруун үзүүрлүү. За хапо руу нэг скуад, хапогийн зүүн талын кап руу 2 скуад мөн хөдөлцөөд бууж байгаа харагдаж байна. За терминалын 2 скуадын хувьд бол 2 тийшээ салчж байгаа юм байна. Нэг скуадын хувьд терминал нэг скуад нь хажуу талын марктер буусан. Төгрөгийн төвийн хувьд за фишинг кампын зүүн гүрний кап төргийн төв болоод авсан. Сайхна багийнхны хувьд за даваад явж байгаа харагдаж байна. Хоёр тоглогч нь кап дээр буудсан байгуул Кёотогоос за машин аваад явсан. За энэ ч Нандо баларсан да. Уугнаг багийн нэг тоглогч инх бат багийнхан дээр баригдаад. За уугнаг багийнхан гурлаа тоглолтыг өргөжлүүлэхээр боллоо да. За Хотропны хувьд ерөхи гайгүй шүү. Яг хамт та бузун баг бол байхгүй. Доогног байгаас харамсалтай нэг Нандогийн хэвд хүнтэй гэпр зэрэг бууж байгаад баларчлаа. За бусад багуудын хэвд тун боломж юм боломж. За төрг маань урагшилж татсаар байгаад хоосон дээр дуусахдаг төрг байх үдэ өмнө нэг зарама каст хийж байгаад ийм нэг төрг хоосон руу татаад байсан тал биш үү? За санд багийнхны үед күрэн дээр буусан геймстер багийнхан руу кашигаас ерөхи шахаад байгаа мүү? Капа ерөхи ганц нэг чеклээд байх шиг байна. За багийн төлөв Жаникстайгаа нийлээ ял гэж гүйж яван болоо да. Замдаа харагдчихгүй дээ. Геймстер багийнхнаас одоогийн байдлаар каши руу гарсан юм. Одоогийн байдлаар л Кубер багийнхнаас ч гэсэн ерөхи байгу кортой газраар явж байх шиг байна. Тойргийн үед за хоошоогоо арайч татчихгүй л урагшаагаа гаргана. Усаа гаргана гэж үзэхээр ерхий багуудаас предикт бол усаа гаргана л гэж үзэж байгаа байх. Осон юм уу? Одоогийн Кубер багийнхны байгаа кемп ер нь хамгийн бэст байрлалууд болох магадaltaй харагдаад байна. За YouTube-ийн комментэн дээр Михарат Апасов гээд нэг турк маягийн нэр орж ирж байна. Салам мэдчилгээ. Өвшүүлсэн байна гэж. Михарат Абазов. За Михарат багийнхан үнийг дайраад юу болж байна? Эквадогийн 2 төгтөгч Ротэшн Купер багийнхны ажуухан дөрөд ирсэн. Сайн бодлоос. Уудсан бууд. За нэгэн дажгүй дэмжиг үзүүлсэн дээ. Нэг төгтөгч улаалгаад авсан мини шотлууд 2 төгтөгчийг дахиад талын шпит болгоод өглөө. За нэлийн дажгүй буудлагыг хийсэн хэдий ч нохолч бол харахан чадсангүй. Хоёр тоглогч бас нэг тоглогч нь уулаа. Урд дуурын сандвагийн ротэйшн. За машин унтраац уучаас сандвагийн ахлагчийн ротэйшн юуд жуурн төр чигээр яваад өгсөн. Энэ оронд Vertex багийн Umbrella-гаас гарч ирээд Inkbat багийн архан талд гараад ирсэн байгаа харагдаж байна.
Зодогт техни дропын үед торгийн хойд хэсэг дээр палсын арын кап дээр асгсан. За готок төр байгаа. Готок төр энэ баг бай. Дорчо багийнхан лүүтлэх авах боломжтой. Дорчо багийнхнаас босод багууд бол хол байгаа учраас дорчо багаас лүүтлэх боломж байна. Өвчи багийнхны ротишн гүрээ гарах нь гарна гэж үзэж байгаа юм уу? За хойдлын дроп руу чиглэл явж байгаа юм уу да энэ зэн? За тэгжэл таарч явах шиг байна. За энэ чинь нэлээд олон дроп. 10 дроп. Яг л 10 харьцаг тултал нь айсан байна. Мейн дропны үед эмжи 3-3 сет адреналин гэсэн дроп байна гэж. За торгийн урд хэсэг хосооны үед сайхна боёхнаас ороод ирсэн байгаа харагдаж байна. Сайх том хот төр ингэж салж явна гэдэг чинь жаахан буруу да. Зөвхөн багийнхнаас төвлөлт ихний дропыг лүүтж байгаа бол хойноос дорджо багийнхны ротишн гараад ирсэн дропыг анзаарсан бол дроп руу ирээд хоёр баг байлдаж магадгүй болоод ирнэ. Ямсар багийн навт араас купер багийн битер буутуулад байна. За асуулгүй хорт бол орчих байх. Багуудын ротишн үүд төргийн төвөг чиглээд төргийн төвийн нэлээн ашигтай байрлалууд руу ороод ирцгээсэн. За эцүү багийн ротишн Эхват багийнхны хажуунаас ороод ирлээд Эхват багийн хоёр төвлөгчөөс буудлыг хийх боломжтой. За бууцсан буудлыг нийллээн дажгүй дөрөв төвлөгч нийлж буудаад машины дугуй гайхасан ихний нокийг хийгээд авсан хэдэж ПД хажуунаас нь гарч иж нокийгээ дөглөө. Хоёр төвлөгчийг амжилттай нокрсон. За ПД-гээс ноктод килээ гүйцэг оролдог их бат руу модны ковроос өөр ковр авахгүй. Энэ орнд Элма багийнхан Гемстер багийнхан руу тулж орж ирээд хоёр төвлөгчөө ноклуулж, гурван төвлөгчөө ноклуулж локрос ганцаараа юм байна. За локрос ихний төвлөгч Эдвардтай төвлөх шаардлагатай. Эдвард руу бууцсан бол дулаалгаад авсан хоёр дахь буудлын дээр амжилттай нокрсон. Локрос гарч ир килэг үзгээд авсан. 3 эсрэг 1 болсон. Локрыг 3 эсрэг 1. Өөрөс төр шахаад байна. Кэмпер гороод за ер нь 3 эсрэг 1. Баярлалын үед кемпт байгаа учраас гайгүй байхаа. Зөвхөн гооронд Эхват багийнхан Угна багийнхан руу шахаж очиод эхний нокийг хийгээд авсан. Зука хажуунаас механикаас гарч ирж нок хийгээд авсан. ПТ-ийн хувьд ганцаараа үлдсэн машинтай явж очиод шууд байлдах шийдвэрийг гаргаж байгаа бол та. За Гемстер багийнхан байлдаж байх уурын дараас нь Шатлс багийнхан ороод ирсэн. Багийн ахлыг Шатлс хувьд Навти дээр буруутуулаад 17-ын хэсэг дээр Навтигаа шууд шахаад ороод ирлээ. Смокын дундуур явж ороод Усаана хүжүүлсэн Шатлсыг амжилттай нокклоод авсан. За Гемстер багийнхан шахалт үргэлжлүүлжсээр энэ гурван локрын үед ноктоо төглөчөө босгож явж амжилгүй дахиад ганцараа. За ПТ-ийн үед орцсонгүй Мэра Пауэр сүлийн төглөч локрын хажуунаас гарч ирж унгааснаар Элма багийнхныг 16 дугаар байрлал бүчээд өгсөн. Шатлс багийн 33 төглөччөөс Гемстер багийнхантай дүүлдэн Гемстер багийнхнаас гурлаа. За төвлөлтийн 2 дахь төрг хашв вэ. За баруун тийш зугатацсан. Энэ гооронд баруун гүрэн дээр чинь Дорчовагийн ротишн дээрээс 2 төвлөлтөж алдсан байгаа юм. Урагшаа, голын урагшаа Vertex багийнхантай буудалцаад Elite Combos Vertex-ийг ноклоод авсан. Архан талд нь FX багийнхан Зортекс багийнхны үед ноктод өлж асуудалгүй босгоод авсан тулсан төглөж байхгүй учраас Дорчогийн хоёр төглөгчийн үед за FX багийнхан дээр шахуулхан дээр
Замын хоёр талаар 2-2-оор шахаад ирж яваа. Анжил Дракулагаас гүрнийхээ дээр. Юу юм сэлит комбыг харсан буудсан буудалд хаал эспит болгоод өгсөж зүрүүлээд элит комбос нок хийгээд өглөө 3 эсрэг 2 болсон. За хоёр багийн дайн дээр нэмэгдээд өвчи багаас ороод ирэх боломжтой байгаа юм байна. За нэд өгтуула шидсэн нэд жамуханы хажууганд. За жамуханаас нэднээс бол хамт алттай гоорлоод алдаад өгсөн. Хоёр за өөдөөс шийдсэн флайм боксын нэг ямар амар ороод ирвэ. Дурчо багийн хоёр дөглөгч яг доор нь очиж дэлбэрснээр 15 дугаар байрлал бичээд өгсөн. За ногтоод өгч босгоод авах боломж гараад ирлээ. Энэ хооронд өвчин багийнхнаас дөрөвн дөглөгч шахаад ороод ирсэн. За нөгөө нэг алдарт үйл эхлэхнүүдээ Stronger Man болон Jamuhan гэсэн флайм боксын араас буулсан буудал хоёр дөглөгч бас улаалгаад алдчих. За Mercy-гээс Тагла гараад ирсэн. Пионокс руу буудсан буудалд ганц нэг тагийг үзүүлсэн. Өвчи хажуунаас нь гарч ирээд Мерсиг амжилттай ноклоод авсан. За Жамуханаас өвчгийн байрлал руу тулж орж ирээд нэдэг юусан гэдэж дэмжлэхэр газар биш юм. Флайм бокс бимбинодэр дүүлийг амжилттай авсан. Өвчгөөс өвчи Жамухан дээр дүүлийг авах шаардлагатай байна. Пионокс Жамухан руу явж ороо баригдсан бол трейднес өвчи амжилттай нокё гэдгсэн. Юу юм? Юм болон флайм бокс үлдсэн юм ээ. Замынхаа нэг талд ганцаараа байгаад багийн төглөгч Мерсиг смокник уураар босгох оролдлого. Энэ хооронд өвчигөөс болон Stronger Man-с ногтой төглөгч рүү босгочихсон. За Stronger Man-ийн үед бүр дропноос эмчи 3 та дропыг лүүтлээд авсан. Өвчигөөс Жамуханы гэлэг үзээсэн. Урд нь гараад ирсэн төглөгч юу юм руу Stronger Man-с амжилттай нокё гэдэг өглөө. Ард нь офлайн боксоос хоёр дахь нокийг хийж өгсөн Stronger Man-ийн үед флайм бокст байж байгаа араасаа болохгүй ард нь Mercy смок цасаад байгааг мэдчихэж байгаа байлгүй дээ. Зөвчөөгийн хоёр төглөгч смокнд байгаа хоёр төглөгч руу шахаад өгөх хэрэгтэй байна. Флайм бокс хөв замын эсрэг талаас машин аваа зүгтээ хорлдлого. Зан орн Mercy-гээс ногтоод өгч амжилтаа босгоод ирсэн. Боксогта гараад ирсэн Stronger Man-ийн араас буудсан буудалд тал эж битэ болгоод өгсөн бол Flying Box хөвд өвчтэй дээр араас машин дээрээс буудуулж унаад. За Mercy болон юу юм гэсэн хоёр төглөж үлдлээ дээ. Юу юм эс өвчтэй Cross-ын дээрээс амжилттай ноксон гэдэг Phoenix-ийн дээрээ амжилттай Cross shot. Нокороод ирсэн Mercy-гээс ганцаар 3 эсрэг 1 болсон. Баруун тал дээрээс нь байсан Phoenix-ийг анзарахгүй жагт Phoenix дээр баригдаж унснаар Fix багийнхны 14 дугаар байранд өвчө багийнхны шахалт амжилттай. За төргийн хувьд урагшаага төргийн өмнөх төргийн төв рүү татсан. Их бат багийн сүүлийн дуулж Акерагер өтөшн Пучка багийн дээр буудуулсан. За гэхдээ асуудал алга. За хэцүү нэрт Күстер баригдаж унснаар хэцүү багийнхны хувьд 13 дугаар байранд элемнэтүүд болсон. Их бат багийн сүүлийн амд үлдэгч Акерагаас өтөшн тойрог руу амжилттай ороод ирсэн. Тоглолтын ээлж дропны хувьд за баруун гүүрэн дээр Vertex багийнхан дөр уусан байгаа юм байна. За PT-ийн хувьд энэ ямар гоё юм болоод орчихвээ. За жоохон Акера өрөөд ирсэн байгаа. Акерагаас машиныг анзаараад ерөөхдөө PT-г байгааг бол мэдсэн байлгүй. Төвшин доогоо төвлөгч рүү явж очиод нээтийг оруулж чадах юм бол боломж. Энэ орн PT-гээс Акира ганцаараагүй байгаа дугаар. Акира гээд ерөөхдөө PT-г бол мэдтсэн. За Vertex багийнхан P-тэй 3 сеттэй, Grasa-тай 3 сеттэй. Чиач бүр дахиад нь 3 сет. 3-3 сеттэй. Нилийн баян дропыг хөтлөд авчээ. За сайхны багаас үйлийн үед rotation-д орж ива. За Барзвал багийнхан Шатс багийнхан таарса Шатс багийн гадны мангаа болон Күди гэсэн хоёр төгөлөгч байгаа юм байна. Гадны мангагийн хувьд гадны дээр
араас барьцвалбагийн хоёр төглөгч төр илж хул байна да. Барьцвалбагийнхны хувьд өөртөө скримж багийнхан дээр араас бодуулаад уухгүй байна. Энэ орнд Акерабагийн инхваттын хувьд биш инхватбагийн Акерагийн хувьд геймстер дээр баригдаж байгаа. 12 дугаар байранд илэрнэтэд болж байна. За барьцвалбагийн тусламжийн тоглогч төр ерөнхий Утсаа Аказа хадны манга дээр нокерс Вулверин үед ноктод өглж өг Смокник өөрөөр босгоод авах бах. За барьцвалбагийн Пүтэн болон барьцвалар Дойргийн төв рүү тарайн талбай дээр налуу дээр ороод ирсэн Пүтэнгийн машин гулсаж очиж барьцвалыг ноклоод өглөө. Смокник өөрөөсөө ноктод өглж босгох оролдлоо. Асуудалгүй босгоод ирэх бах. За Дойргийн баруун тишийг татсан. Усаа амартаж бүрхэлтэн гаргаад авлаа. За барьцвалогийн ард ус хоёр төглөж өгцгий багийнхан дээр баригдаж байнаад. Барьцвалогоос хойлох нь үлдсэн. Хоёр төглөгч хөв торггүй байгаа. Яг нэг талхад л уулын торгт орох уч. Айг бах. За хөөрхөн бай гэсэн төглөгч ус тэр 1-6 яс ингэний. За хүн бүрдээгүй учраас тэр 1-6-гийн кастом өнөөдөр болоогүй байгаа шүү. Үнцөөтэй. Учраас тэр 6-8-ийн хооронд кастом өнөөдөр болж байгаа. Засахнавагийн үүлийн ротейшн талтлаас бодуулаад нэлийн улаачлаа да. За, ETC Hunter Isari Shot үүлийг ноглоод авсан килиг нээс авах бай. Барьцвалаас килиг авсаа. За, Сандвагийн өөр Сандвагийн хоёр тоглогч ардаа үлдээд Барьцвалвагийн хоёрыг барьцсан гейткипинг гэж байгаа. Өвзивагийнхны ротейшн Уртаас эскримж багийнхан дээр бодвол за хоёр тоглогч мод мөргөө зогсчдаг. За барьцвалбагийн хоёр тоглогч шакны байрлал руу ороод ирлээ. Өвчгийн пүүдэн дээр нокерсон тулсан хоёр тоглогч төр дүүэл авах шаардлагатай. Эхний нок амжилттай. Разата трид Пёниксоос ороод ирсэн. За киллүүдийг бол талтлаас нь тонш түүж байна. Фианокс хэвд нэг эсрэг нэг бүтэнтэй дүүлдэнэ. За шакрын тулаад ороод ирсэн бүтэн. Ардаа гарсан тоглогч хөлийн жимийг сонссон байх учиртай за тал тал зэрэг зэрэг дайна. Хатны мангаа нөгсөн гүүдээгээ зөрөвчлүүлээд ротейшн тарин талбайдаа гөр явж байгаад Хөбөрт багийн Чикаби дээр нөгсөн унсаа. Шатлас багийнхны хэвд 11-4-өрөнд Ашигийн хэвд нокорцсон. За нуурын пүтнэс гадаа хүсэн тоглогч төр нок авсан кил авсан уу гэсэн гүн байна хажуунасаа. Унсан юм байна. Пүтэнгийн өвч гэсэн бурдтал дээр унснаар барьцвалог 10 дуурын дилемнэтэд болж байна. Скермш багийнхны өвд 5 килтэй болоод авлаа. За Бучка багийнхан Купер багийн Коло бибиг олж унгаагаад Купер багийнхан хойлоо гуруулаа. За нэг тоглогч сайн ботын юм шоо смокон дунд Бучка та зурлаж байгаа. Бучка дээр баригдаж унаад Купер багаас хойлоо. За төгөлтийн дараагийн 5 дахь тойрог. 5 дахь тойрог Хашавэ. За тал талбайхас болоод өглөж гараад ирв үдэ. Торгийн хувьд урагшаа татсан. За ПТ-гийн хувьд торггүй болсон доо. Урд нь өвжөөгийн Stronger Man торгийн төвд. Захнаагийнхны хувьд Бучка багийнхан руу буудлыг ийг баг самаагаас ихний нокийг амжилттай хийж өргөжлөө Бучкаг ноклоод авлаа. За өөрөгийн хувьд Матныга уртаа нокко барьж байгаа. За Сандвагийнхан балраад эхэллээ. Сандвагийнхан тал талаас эскермиш болов. Миний баг дэрвэ. Давхар буудуулаад. Хоёр ноктой Каши болон Жаникс хоёр дүүлж үлдсэн. Кашигийн хувьд эскермиш багийн хоёр тоглогч тулаад ороод ирсэн. За 3 дахь тоглогч орж ирсэн. 3 эсрэг 1 байлдах болчлоо доо. Хэвтээ байрлалаас 1 нок хийгээд босч уух анимашн дээр баригдаад унцдаг да. Тим тал биш шүү. За Жаникс хэвд нөгөө талд Экашта дээр баригдаад унсан. Кашиг хэвд аль бийсээр ганцаараа боллоо доо.
За талт талт зэрэг зэрэг дайрууд гараад үүдэг. Бучковагийнхан, Сайхнавагийнхан нөр холын зашууд, Вертекс багийнхны үед за Торгийн баруу хойд хэсгээр араас ирэх 3 багийг гейткипинг хийсэн. За буруутаал хажууд авчиж байгаа төгсчийг анзаарсангүй уулчлаа. За гэшээс уудалт их гэж төдийлэн яарахгүй байх шиг байна. За Купер багаас Чика Куперийн үед геймс гэрмшиг ноглоод авсан. Хажууд ноггийг анзаарсан бай 2 дахь тоглолч дахиад ногцсон. Кашигаас одоо л ажилдаг цаг. Кашигаас 2 килийг авах боломжтой. За ЦПС ногтоод өгч бурталыгаа боосгох оролдлогон дээр Каши ажиллаад өх хэрэгтэй байна да. Мува за тэгэлгүй авахтай яг Кашигаас босч ирээд ногтоо гилүүдийг аваа. Дээрээс нь 3 дахь тоглолчийг ногсон. Смокын дундөр Чикабигийн үед лайв шоуд үзүүлэн дүүж Кашиг унгаас нар Сандвагийнх 8 дугаар нь дилемнэтэд болсон. За хоёр соло төглөгч Торги хойд хэсэг дээр Vertex багийнхны үед дахиад нэг дропыг л үдлцгээгээд. За найрлаад өглөө найрлаад өглөө. За нэг оронд Сайхнаг зүйлийн төлөс Румаси юу дүүрэ дээр баригдаж унснаар 7 дугаар харин дилемнэтэд болж байна. За Скримш багийнхан ганц төглөгч Декаштай үлдсэн. За Торгийн хойд хагаст 3 соло төглөгч гараад ирлээ. Зуртекс багийнхан хатан дээр байгаа Питиг олоод арчих шиг боллоо. Буудлууд тал иж битээ олгоод өгсөн улаасан төглөгч. За машины дугуугаар нэг коверло тусаа нөхөрлөд Зуртекс багийнхныг зуурсаар байгаад ямар тач Питиг бол амраагаа тавьчих баг. За Питигээс дахиад улаасан 23 иж битээ. Сиаас гээд Испанаас үлэн төглөгчийг олж унгааснаар 6 дугаар нь дуунаг байх маань элемнэтэд болж байна. За Strongman соло төглөгчүүд арттаас ирэх Vertex багийнхны урд хэвтэж байгаа. Үлэн жимэрүүд ороод ирсэн байгаа. За ихнүүд өөрсдөө соож байгаа амжилттай нөхсөн гилдэр дор нэг үзик оролдлого зүүн талаас намбрайла гарч ирээд сүүлийн төглөгчийг унгаагаад өвзүй багийнхны 5 дугаар нь элемнэтэд болсон. Мөрлөгнөр явжээс Vertex багийнхны хувьд нэг тоглогч алдаа. Дөрөвчлүүлээд за хоёр дахь тоглогч Vertex 1 кэш бит амьд үлдлээ. Яа яа яа. За Бучковагийнхны хувьд хоёр тоглогч шакан дээр үлдсэн нэг тоглогчийн хувьд Торги урд захад байгаа. Купер Скермиш багийн сүүлийн тоглогч Декаш дээр үү. Смакро блайнд шотууд. За Vertex багийн Стилпаны хувьд Торгийн төв рүү ороод ирсэн хоёр машины ковертой хатан дээр маш гоё ковертой газар ороод ирлээ. Араса Купер багийнхан дээр л баригдчихгүй бол болохоор Скермиш багийн Декаштэй замда буудлаас идэж асуудалгүй ковт ороод авсан. Делпаны хувьд Пучкагаас буудлууд Делпаныг ноклоод өглөө Vertex багийнхнаас хойлоо. Декаштэйгийн хувьд Купер багийнхантай зуурлцсан. Купер багийн ахлагч Шакны байрлалд зөвтлөйтнүүд бол нэлээд дутаад байна. За Пучковагийнхан үүрэгээс Декаштайг олж унгаагаад Скермиш багийнхныг 4-4 арилуу бичээд өгсөн. Үүрэг сүрмжлүүлээ Купер багийнхан руу буудаад байна. Купер багийн Чикаби за Смокын дундур Лайнч шотууд амжилттай Чикабиг нокснор Купер хүнд ганцаар үлдсэн. За Купер Шакын дотор дөрөгтө багтцсан байгаа учраас дараагийн дөрөг гартал илүүдд үүдлэгэн бол хийхгүй байна. Энэ уран шакнаас гараад ирсэн зэг амын руу буудсан Vertex-ийн буудалд нэг таглаад алдчих байна. За араас нь уусан бисиг анаа ягаад ч үрэхгүй. Яг л голд нь унах бах. За Пучковагийн 9 гэл Чикаби унснаар ороод ирсэн. За гурлаа. Үний даавта. Барил хөвд гэсэн боломжийн барил дээр байгаа төлөвч нар. Чикенэн дэр нэлийн ойрхон. За Торгийн хөвд хоошоо татсан. Пучковагийн үүрээ урагшлах шаардлагатай бол Пучка багийн 2 тоглогчоос асуудалгүй урагшлаад авах боломжтой.
Vortex багийнхны урд хон талд эсрэгтэлт нь уугрынхын урд гараад ирэхэд болдоорхтой нэг багт чинь Купрес аран яана. Куприйн байрлалын үед хоёр баг дээр хойлон дээр нь байх хэвээр. Табушкагаас гараад гүйсэндээ Vortex багийнхны урд нь ороод ирлээ. Зэг өмнөөс нь гараад гүйсэн хоёр тоглогч Купертэй буудалцаад Пучка багийнхан дээр анхаарлаа хандуулахгүй бол балар хүн орхон байж шүү. За Купри төрхтөө унах уу? Яах уу гэдэг үлчлээ одоо. Vortex багийн 2 Шакен дээр байсан Пучка багийнхан урагшлахыг ерөөхдөө ойлгосон баг. Vortex-с 4-6. Уртаа байхны дэвэл Пучкаг анзаарсан буудалд амжилттай нокигээд авсан. Хилээ тэр дөрөнгө үзэж авснаар. Пучкагийнхнаас ойл уулдлаа. За Купер 2 баг байлдаад анхаарал жаахан сарних тайминг дээр маш гоё урагшлаад наадныг урд ороод авсан. Өрөвслүүлээд үүрээрөө буудал тал эж бид болгоод өгсөн. За Vortex багаас Umbrella зэрэг өмнөг амжилттай нокосон. За үүрээгийн хувьд ганцаараа төгөлтөг үргэлжлүүлэх боллоо. Vortex-с зам кросслоод Куприйн араас өнгийгөө гараад ирэх боломжтой. Зортой байгаа Куприйг л удах хэрэгтэй байна да. Тэгшивд. За харсан уу? Харсан. Жонедик. Жонед гойдоо. Зия Купер дээр. Яг сайхан очиж унгаас дараа Купер багийнхны 3 дугаар ойрлоо битсэн. Үүрээгээс 2-1 сүүлийн шийдвэрлэлд зөв 2 дугаарч дээр яа яа 13 хэж бид үлдлээ. 2 дугаарч ус үтлээд хатны цаана байгаа учраас нийтлүүд хөдөлгөөн дэмжлэх хэрэггүй байна гэж. За баруун гарч ирээд Umbrella дээр дүүлцээд ич дүүлийг алдаж унслаар Vortex багс 8 гэлд 3 дахь дүүлт чекин дээр амжилттай ороод ирдлээ. Эсвэл хүсэний дээр 4 дахь дүүлт дээр ирэв уулзлаа дөрвөн баяр та.
Зэрэг төвлөлтөнд автамаар л үзэгчтэй амичу PUBG-ийгээс зохион байгуулсан байгуулдаг. Тэр 6-аас тэр 8-ийн хоорондох кастом дөрөвдөх төвлөлт их нэмэрмарын төвлөлтөд эхэлж байна. Зонгос нэршлийн үед map-ийн зүүн хэсгээс нисэж байгаа. За багуудын буулт. За одоогийн байдлаар Бекато отропта Ербак. За босол багуудаас ерхий гайгүй харагдаад байна. За Лослиносын зүүн хүртлийн кап дээр чи хоёр баг нэг нэг тоглож Вертекс багаас Дилпан баг бол нөгөө талд Эфекс багийн Жамухан нар замын хоёр талд буцгаасаа. За Бекатогийн хоёр сквад явж чүрхий байлтахаар шууд байлтахаар барилтаа. За Дилпан болон Жамухан нарын дайныг үзүүлэх үү Бекатогийн дай ерөөхдөө төрүүлж болох код байна да ПТ. Огнагийн ПТ-ийн үед Элма багийн хоёр төглөгчтэй. Хоёр төглөгчийн дунд ууцсан. Огнагийн улцсан гурван төглөгч ПТ-тэй туслахаар гараад ирсэн. Локер кроссн дээрээс бутуулаад улаасан. Тамир болон локер нар тамираас кампаас гарч ирээд Ция Зукатер бутуулаад нэг тайллуулаад айгүй шүү. Энэ хооронд локер үед ихний нокийг амжилттай хийсэн. Тамираас цаагатаа орж ирээд ихний дүүлийг авсан чи трейдл үлчлээ. Локер эргэж хараа ПД дээр нокерсон бол Зукагаас Вэцэг нокерснор Кинг Элмагаас ганцаараа Элмөгөө Зукагийн араас бууцсан бодол сум дуусчлаа авлаалгаад алдаж байна. За 2-1 Элмагаас. За шууд Тамирыг босгох шийдвэр. Энэ орд ПД-гээс ороод ноктоод өглөч босгох боломж бас байгаа. Зорихийн үлийн жимээ сонсготгоо байсан ноктод үлчээ барьсан гэдэг ойлголт бол аль аль талд авсан байхаа гэж. Захны төлөвч Тамирыгаа амжилттай босгож өгөөд хоёр дахь төлөвч Элмагач гэсэн босгоод ирлээ. Нөгөө талд хоёр төлөвч босгож ирээд 3 эсрэг 4 боссоо иргэд Тамирын хувьд сагата. Зовэчс Завэчив Нанто дээр араасаа буутуулаа нокс 2 эсрэг 4 болсон. Элмагаас дээврийн байрлал. Дээвэр дээрээс Нанто дээр нок хийгээд өгсөн. Оо, Тамир өөр лугаа. Элмагийн хувьд эхний төгөлч шиг нокс хажуудаа байгаа гадаа байсан төгөлчийг мэдсэн үү Зукагаас дабл бэрийн шоткинтэй буудаа алдсан гэж эргэж хараад үүцээр ноклоод авсан бол Тамираас гадуур гарч ирсэн ПТ дээр дүүлэг амжилттай авсан Зукагаас шоткон дабл барин шоткон Тамир дээр жаа амжилттай дүүлэг авснаар Элма багийнхны 16 дугаар байрлал бичээд өгсөн. За их ноктод өглөж Нандого босгож авч амжихгүй нэ өлцөөр дүүлгчөө босгож аваад 3-4 гилдээр дүүлгийг үргэлжлүүлэх боломжтой. За энэ хооронд Дилпан болон Жамуханы дан эхлээгүү. Халилныга мдэггүй бол дээврийн байрлал дээр байгаа тоглогч руу эвч спрей дотто спрей хийх боломж байлаа. За энэ орнд Купер багийн хоёр тоглогч шүхртэр өтөж хийж байгаа бол цоор тоглогчоос машин таруу дэшэнд гараа явж байгаа юм байна. За тойргийн хувьд нийл мапи урагшаа татцаа. За Жамуханаас телефоны байрлалыг мэдсэн. Телефоны хувьд ерөхийн шахуулах магдалтай гэж үзэл шоткон барьцсан яваа. За Эфекс багийнхан Жамухан дээр тусламжаар ирж яваа л өглөгчнөрийн хувьд. Элпаны хувьд ганцаараа. За бараг ил шахуулж таархан дээр Эфекс багийн хоёр тоглогч машинтай ирж яваа харагданаа гэж. За ямар Дилпаныг ганцаараа байгаа гэж мэдэхгүй байгаа учраас нэлээ хашир үзчихэж байх шиг байна. Ганцаараа гэн мэдхийн бол юу юуг шахаад ороод ирэх магадaltaй. Уулан дээрээс хоёр төвлөгч. За Дилпанаас
Ямуухай нэг 5 дагуур ноклоод авсан. Ноксон дээр кроссолж байхад нь багийн төглөгч UMS кроссон дээрээс нь амжилттай нокс Vertex багийн үлдсэн төглөгч нар машинтаа үрж ирээд ноктоо төглөгч авах оролдлого байна уу? За ийм ийл газар учраас хэцүү аха. UMS шахтны Шингэрлэгийн байрлалд ноктоо төглөгч ороод босход авахуд бол асуудалгүй болсон. Vertex багийн хоёр төглөгчөөс тэр чигээрээ ротейшн үргэлжлүүлсэн. Төвлөлтийн ихний дроп, төргийн төв хэсэг дээр унсан. Гэмстер багийнхнаас хамгийн дөрөнд ирж лүүтлэхэр болж байгаа юм байна. Япи эртээ 3 сет гил сүүдтэй дроп. Цаа байхгүй, тоглоом крашлаа яваад өгс. Зорт чин дроп харуулахаар л краш чад. За эсвэл хугацааны дараа тоглоом оруулаад ороод ирнэ. Яа их л хэрэг тоглоом нь орсон. Анзал дроп. Юухи дандаа ихний дроп энэ дээр түрүүн өнөө хэд тоног юм өнгөрсөн 7 хоног дээр нөтрийн өмнөх 7 хоног дээр бас нэг дропыг харуулж байгаад тоглоомор крашлсан. Зэрх дропнуудаас дроп авсан үнийг л харуулж ий та. Гөлөрхий крашлаад лайман тасраад ах шинжтэй болоод ирж. За, ерөнхий PUBG гэдэг тоглоом шинэ апдейт гарах тусмаа л ерөнхий компьютер хүчин зүйл үзүүлэлтийг илүү өндөр шаардаад байдаг. За, миний компьютер ерөнхий гологддог болж ирж байгаа л юм уу та. За, тойргийн хувьд хоёрдох тойрог хаашаа гарах вэ? Маш сонирхолтой байна. Зөрхи миний хийсэн кастууд дээр шинэ урагшаал 30 Los Hegos гэдэг кемп байдаг байсан. Урд арал маань, шоронтой арал маань нийлсэн байгаа хоёр ар жижиг арал байсан. Нийлээд авсан энэ арал руу татдаг тойрог нэг ч харсангүй юм болсон. Шинжлэгдснээс хойш мармар. За, түүхэн байдлаар дүнгийн багха үйл төргийн багха ар уурхгүй үйл эзэлж байгаа учраас зурагшаа татна гэдэг бол итгэл бол алга. Гэхдээ нэг ерөөхийн уртны арлаа оруулаад нэг 4-5 дахь тойрог хүртэл оруулчих юм бол үгүдэ. За, гүн байна, гүн байна. За, Купер багийнхны үйл төргийн төв болоод авсан. За, энэ уул ерөөхийн ачаал ихтэй. За, энэ уулан дээр зорихи ачаалтаа байлдаж байгаад урагшаа уул урууд нь уруудахтаа нэлээд олон баг дээр буудуулна. Энэ бол нэлээвгүй уул болчлоо доо. Ерхэн нэг юмрхүү төрөг дээр энэ уулнаас зайлс хийвэл арай дээр байдаг. Зөвхөн л энэ уулан дээр татчихгүй л бол маш эвгүй уул байлдахад төвөгтэй. Нэг байлд
та байлдаа байж идэл дараагийн баг ороод ирдэг. За Бучкогийн rotation gamester багийнхан руу өгсөд гараад ирсэн. Трапай үүрэгээс амжилттай наавтыг ногсон. Ногсон дээр шууд зогсоод эргэж хараа байлдах шийдвэр. Үүрэгээс Дэйв дээр байгаа дөнгөж gamester руу бууцсан буул дахиад нок амжилттай. Эдвардын хувьд ногтоод өгчдөр смок цасаад ногтоод өгч бариад босгох боломжтой. Цэнгэлийн хувьд хамгаалтан дээр ганцаараа Тэр оронд смок руу хоёр тоглогч нартыг гараад ирэхэд ногсон. Эдвардыг смок цагтаад түүгээд кап руу орох завдал өгөхгүй ноглолчлоо. За сингл мэдээс ногтоод өгч барьж байгаа араас нь ороод ирсэн гээд өгч юу? Кип шот. За бүр араас нь хөөгөө буудаа. Цэнгөө харагшаа харахгүй зэрэгэд. Сайн үйл болчихвдоо. Сэнгэл мэдээс гараа цугтаас уулаа. Араас нь үүрэгээс сүлэнд өлж хөөж гүцээгээд. Гэмстрогийнхан 15 дуу үрд. За цигөө артан гүгээд байгаа төглөгчийг мэдхгүй баларчлаа. Сэнгэлгийн Genix-ийн rotation. Инхватогийнхан дэр буудуус машин нэг дугаа гарсан. Гэхдээ асуудалгүй ковертэ ангалттай байгаа. За эцүү багийнхан дээрээ байгаа дайм бокс багийнхан руу шахах магадлалтай байрлал дээр үрээд ирсэн. За энэ скисий чи ингээ барьтсан багийг нь харсан чинь өөнег чинь орж ирнэ гэдээсэн драгоно буутай ортостой харагдлаа. За дорчогийнх нөгөө нэг яриад байсан хэцүү уулан дээр гараад ирсэн. Өвчө багийнхан дээр болон Кубер багийнхан дээр бодуулаад байгаа. Араас нь Пучка багийнхан ерөхий орж ирэх боломжтой. Өвч багийн хөөстө тал талаас нь бодуулаад баларх гад байна уу юу? За хүн нүг бол өөрөө шивд. Шууд барьж буудаад байхыг бодоход зөөмнгээ. Анцэрвэнгээ тулгах юм болов уу? Ийм бол зөв нэлээд өнө штэ. Гүйл байна. Дээр нь барьж буудаад тэр хүмүүс рүү бодохдаа энд нь барьж буудаад байгаа юм. За угнавгагийн rotation замда PD-г гэмс хэцүү багийнхан дээр алдчих уу харагдаж байна гэж. Сүнс 6x-ийн хувьд 0-ингтэй болсон. За 8x-л 0-ингтэй 1 км хүртэл тааруулдаг байсан бол одоо 6x-ийн хувьд 500 м хүртэл зөрөнгө тааруулдаг байсан. За эцүү багийнхан FX багийнхандаа байлдаад ирсэн. Эхний төгөлж багийн ахлагч Flame Box-ыг кампусаа гараа гүйж яхад нь кроссон дээрээс нь ноклоод авсан бол үлдсэн 3 төгөлгч рүү шахал. За энэ нээд яа. Бостер ороод 26 HP туулгаад өглөө. За тоорг баруун тийшээ зүг татсан байгаа. За тооргийн тоглолтын ээлж дропны хувь тооргийн зүүн хойд хэсэг дээр тарайн талбай дээр унсан байгаа харагдаж байна. За боссос. За мерши дээр баригдаа нокцсон. Мершиг хувьд ноктоо гээд тэр дор нь гүйцээгээд авах байх. За Купер багаас дээрээс нь гилэг Коло Биби амжилттай авсаа. За FX болон гизүү багууд 3-3 төгөлөгчтөө үлдсэн. За энэ шурам шурга өнөхөр төвхтэй шүү. За энэ шурам шургаас холдъё. За тойрохгүй болчоод байдаг. Купер багийнхан араас ардаа байгаа 2 баг FX болон гизүү багийнхны гейткипингийг оролдог. Энэ оронд FX багийнхнаас машин авнаад ротэйшн гараад хэлсэн. Ротэйшны үед за хойд зам дээр гараад ирэхэд бол хойд зам хүртэл гайгүй. Замаас харин хааш явах вэ? Чигээрээ уул руу өсөх нь үү? Заммаараа ротэйшн өргөжлүүлэх нь үү? Хэцүү багийнхан машин аваад ротэйшн орно. Зам дагуу явахдаа зам дагуунаг багийн хоёр дээр бодуулах боломжтой юм байна. За басууд багуудаас Vertex багийн rotation skirmish багийнхан руу өгсөөд skirmish багийнхны доор байгаа шахтны байрал хатны оролд ороод ирсэн.
За дурж байгаа багийнхны хажуугаар өнгөрсөн Fix багийн rotation. За Fix багийнхнаас trap байдад дурж байгаа багийнхнаас нэг төглөгч буюу Insomniac нь октлоод өглөө. За доош уруудаад өнхөрч. За мосхно уу? За босоод ирсэн. За дугуй бүтэн байгаа. Гурван төглөгчөөс хоёр нь уувлаа. Rotation үргэлжлүүлсээр. За энэ drop руу баруулахгүй. Төвлөлтийн зүүн захад, зүүн хойд захад унсан дроп Пучка багийнхнаас төлөлт зугаар гэж байна. За яваа тоторгийн төвийн Шак руу амжилт тааврууд авсан FX багийн 3 төглөгч. За Купер багийнхан урагшаа уруудаад Өвчи багийнхны дээрээс өнгийнхэндээ Өвчи багийнхны дээрээс өнгийнхнүү гэтэл Шаалц багийнхан болон Инчэний Шак Инх бат багийнхнаас бодолд орж ирээд Өвчи багийнханд Ерхий ковер шот хийгээд өглөө. Торгийн өвцүүн дэжигээ буцаагаад атцаа. Шаардлагач багийнхны байгаа кемп торгийн төв болоод авсан. Хизүү багийн 3 төглөгч торгийн урд хэсгээс садны оролоор орж ир нард нь 2 төглөгч уугнаг багийн 2 төглөгч байгаа. Энэ оронд Купер багийнхнаа шийдсэн нэд өвцгийг ноклоод авсан. Сайн бото ханаас авч юм ноклоулцсан байгаа юм байна. За скермиш багийнхны доор байгаа Vertex багийнхан руу хоёр ч нок хийгээд авсан. Эхний нок амжилттай босгоод ирсэн. За скермиш багийнхан шакны байрлал руу хулаад орно. За наа молодгоод эхлээд ичгэ. Мологоо эхлээд ичгэ. Шиа мологоо ичлээ. За амжилттай. Цэпин трейд амжилттай орж ирснээр яа яа Vertex багийнхны 14-р өрлөө. За баларх гэж биш үү баларх гэж биш үү тэр молоны дэ явуулал да ядч ста явуулал да гэж. За зүүн багийнхан дэш өгсөд Купер багийнханд тулах нэ. Үчүн дэртэс ачуудаас гоода би ноклоо тэр дор гүйцгээд авсан. 3 эсрэг 3 байлд нэг гоорд таасан цукка. Өгсөө гараад ирсэн цуккагийн байрлал нь мэдэгдэж байгаа. Смайл юу дартаас ирж уугнаг багийн 2 төглөгчийг мэдтсэн. За гараад ирсэн ихний төлөвчийг амжилттай ноккосон өвчлүүлээд багийн ахлагч уугнаг буюу 13 араас нь ороод ирнэ. Жан оронд хитцүү нэртвэл Купер дээр алдарч ноккорсон. Смайлас цоолын төлөвчийг унагаас нь уугнаг багийнхныг 13 дугаар байрлал бичээд өгсөн. Купер багийнхан хамгаалт. За сайн ботойгоо босгож амжих нь уу? Ямар энэ үедлэр амжсангүй дээ. За амжсангүй ойлоо үлдсэн. Энэ гоорн шакен дэр байгаа FX багийнхан руу Пучка багаас хоёр төглөгчийг ноклоод авсан баг юм. Зэрэгтэй дүүлж ихний төглөгч Жаму хааныг амжилттай гүйцээгээд авсан. Шаац багийнхан дээр Пучка өөр буудуулаад унлаа 12 хэж битээ. Ямар нэг газар өвдчихвэ. За Барцуваад багийнхан Скермиш багийнхан руу өгсөөд ихэлсэн. Скермиш багаас Скермиш багийн ахлагч ноклоодсан баг юм. Холын зай шуутууд бас каш дээр үү ирээд байгаа харагдаж байна. Барцуваад багийнхан дөрүүлээ. Скермиш багаас дөрүүлээ. За Купер багийнхан ойлоо үлдсэн. Хоёр төглөгчийн үед доороосоо орж ирэх Зүү багийнхныг барих шаардлагатай гэсэн Зүү багийнхан инхват. За дээрээс нь цаанаас нь Шахна багийнхан бас давхар буудаад байгаа мэн. Дүүтэйгээ босгож амжилгүй Смайл. Смайлийн үед Румастер баригдаж унаад Зүү багийнханаас 12 дуу байранд элиминейтед болсон. За маш холын зай шотууд уулан дээр байгаа төглөгч нарыг бүрэх. Амраач энэ. За скермиш багийнхан талтлаасаа балраад эхэлсэн. Уртаа байгаа санд багийнхан ардаасаа барьж авах холын зай шотууд талтлаас. За буртаал анжил дракула дээр ногсон скермиш нэг кейж битээ смок байхгүй юу? 3 смок гэсэн нэгийг тавьчихлаа ядаж. За FX багийн шакны 2 төглөгч ямар ч нэг нэгэ босгож аваад. UMS Парцвалогийн пудинг амжилттай ноклоо шакн дээр ноклоод өгсөн. Үргэлжлүүлээ Парцвал руу. За Парцвал руу буудсан буудалд амжилттай Парцвалыг ногсон. Шакны 2 төглөгч смокнор зам засаад Парцвал руу очиад авахд уулан дажгүй ковертан байна. За Өвчи багийнхны үед rotation.
Зороотой шин явсаар ам байгаа. Defex багийнхан руу л орж таарах гээд байна уу да. Defex багийнхны шак смокто байсан учраас өнгөрөөд явсан. Уул руу өгсөд хаан зогсохгүй. Үжка багийнхан ихний дөрөвчийг нокс, хоёр дахь дөрөвчийг ноклоод авсан. Сүүлийн дөрөвчийг Strongerman-с ганцаараа M249. Сябучкагийн пир. Гурван дөрөвчийг амрааж өгснөөр 11 дугаар байрлуу өвжи багийнхны бичээд өгсөө гэж. За тал тал зэрэг зэрэг дайнууд. Инх бат багийнхан урагшлаа. Торогтой орох замдаа сайхна багийнхантай байлдаад гисэн. Ард нь бас санд багийнхан давхар байгаа. Чакрагас уртаа гоёр төглөгч шүү. За энэ нэдийг. Нэдийг тун гоё явсан эдэж. Замдаа панк самад руу очиж байгаа юм уу? Яагаад чиглэх нь өрсөлдөж шүү боллоо. Панк самагийн дараатаасаа бодвол дуулаа. Дээрээс Сандвагийнхан урдаас инх бат багийнхан Барцвал багийнхан нэг төглөгч аа ноклуула. Бүүдэнгээс ганцаараа уугуула. Зя байсангүй юу юм. Сүлийн төглөгч бийг унгаас нар Барцвал багийнхныг 10 дуусар өрлө бичээд өгсөн. Зяго тонкийн Акера нокрцсон. Инх баттаас ганцаараа. Яа ямар хэцүү дөр гараад ирв. Багууд бүрстэ тал тал сүүрл болж байна. Зашаалт суваг бүтэн бүрэлдэхүүнээр явж байгаа. Тэд үлдэн чикен дээр ирсэн багийн шатлс урдаа ирсэн пак саматад үлдээд амжилттай дүүлийг авсан. Инх батын үед санд багийн санд дээр унаад 9 дугаар байранд элемнэтэд болсон. За тойргийн үед баруун ошгод атсан кубер багийн чика бигийн үед доржоо багийнхан дээр баригдаж унслаар 8 дугаар байранд элемнэтэд болж байна. Сайхна багийн пак самага босгох хорлдлого шаардлагаар шийдсэн нэтний үед дутаж байна. За санд багийнхнаас ороо байгаа сайхна багийн хоёр төглөгч рүү. За сарын шот улаалгад алдаж байна. Баруун доороос нь хоёр төглөгч тулж орж ирэх Киотогоос Скарелийн спрей амжилттай сандыг ногсон. За санд багийнхан хамгаалт сайхна багийн Румасаас өнгөж гарч ирээд Каши дээр нокорчлоо. За тусламжийн трейдний төглөж Киотог юуд. За төдийлөн. Буудах ангил бол байсангүй. Панк самагаас ардаа ирсэн Шалсвордыг амжилттай ноклоод Шалсвогийнхнаас гуруулаа. За үлдсэн төглөж нар нь бол тулаад ирсэн байгаа учраас октод өглөө босгож яваад буцаад ирүүлээ бол боломжтой байна. Энэ горд Киотогоос Жанекстер дүүлийг амжилттай авсан. Зөвлөс шахаад эгэлсэн. За Киотогийн гил ороод ирсэн. Жанексаа босгож амжилгүй алд. Энэ хооронд Кашигаас ногтоод өвж босгож яваад. За Фиксбагийн UM-ийн байгаа Шакру Дорчобагийн шахаж ороод тал талаасаа бас давхар буудуулсан бололтой. 7 дугаар дэлгэрэнгүйд болсон. Сайхна багийнхан Санд багийнхан руу шахаад ирсэн. Кашигаас ихний төгс дүүэлт гисэн. За Сандийн хувьд Кото төр дүүлийг амжилттай авсан. За Квинст болон Кашинер нийлж сүүлийн дүүлийг амжилттай аваа. Сайхна багийнхныг 6 дугаар өрлө бичээд өгсөн. За Пучкогийн хоёр тоглогч Торги Тэг голд. За баахан багуудын дунд хонхрын байрлалтаа учраас удаагийн дунд гайгүй. За үүрээ шаардлас дээр нокорчлоо. За үүрээ босгож явах боломжгүй байгаал. Энэ орн шаардлагын үед ногтоод өгч рүү бүгд байгаад өөрөө FX багийнхан дээр баригдаад унлаа. Хийлигээр. Чаатал талаас гүзэг оролт амжилтгүй. UM-ийн kill амжилттай ороод ирсэн. За UM-ийн. Дэммарын шотууд. Туу амжилт. Одоогийн байдлаар 713 damage. Хамгийн өндөр damage-ийг хийгээд авсан байгаа харагдаж байна. 4 kill. За шатлс багийнхан санд багийнхны араас багийн ахлагчийг өдөгдөж нийлж буудаад амжилттай ноколсон. За энэ FX баг сүүлийн төгсөж үнэн хортой юм а. Пучка багийн хоёр төгсөж шакан дээр байсан төгсөгч нарыг за Скирмишээс хоёр төгсөж хойлонгийн ноклоод авсан. За Пучкагийн сүүлийн амд үлдэж багийн ахлагчийн үд Скирмиши кроссн дээрээс нь буудсан буудалд тархитад авсан. Шууд шахаад
цаагуур нь буртаал урууж байгааг харагсан байх. Буртаалаас буудал 41 гэж бид болоод өгсөн. Шууд өнгөж гарч ирээд дүүлдэх ордлого амжилттай ихний дүүл. Заараасаа гүдүүд дээр буудуулаад 13 гэж бидтэй гэсэн. Сүүлийн тоглож Пучкаг хатны мангаас гүйцээж өгөөд Пучкаг ахны 5 дугаар өрлө бичээд өгсөн. Скриш багаас буртаал явд ганцаараа 6 килтэй. Энэ хооронд FX багийн UM бүр ажилласаар байна. Шаалц багаас хатны мангаг дахиад оклцсон. Хилээ гүзэг оролдох болом чангалттай байна. Ковер шотууд за ковер шот гүдгийгс маш гоё ороод ирсэн. 22 гэж бид болгоод ногтоод өгч босгох тайминг спейс гаргаад өглөө гэж. За энэ хооронд буртаалын хувьд күнстиг ногсноор кашигийн хувьд багийн ганцаар үлдлээ. Топ 4 багаас шаалц багийнхны хувьд ногтоод өгч босгоод авах юм бол гуруула. Гурван солоод өглөжтэй үлдлээ дээ. За шатлсуугаас бусад багууд торогто багтцсан. За гашигаас багтцсан муртал явж байгаа хүмүүсд торогто орчин. Шатлс багийнхан урагшлах шаардлагатай. За FX багийн UM-ийг хамгийн түрүүнд унгаахгүй болвол хамгийн их оруулж байгаа хүмүүс UM бага. Үлцэн хоёр солоод өглөж магадгүй уулынхаа дээр харах баг гашигийн байрлалыг муртаалаас мэдсэн бололтой нээдэг явуулсан нээдний үед за дайгуу очсон доо. За машин дугуур нь дэлбэрээд гашид дээр багхан дэмэж үзүүлсэн. Хоёр дахь нэд улаалгаад авсан сүүлийн шотыг бурдаалаас амжилттай хийж гашиг амжилттай оргаагаад сандуугийнхын дөрөв дүрээрэнд. За бурдаалын үед өндөрлөхийн байрал дээр иш тоглолтыг үргэлжлүүлнэ. Шалц багийнхны үед шаканд байгаа UM-ийг хайгаад байна. За Сари жот Мерапаурос улаалгаад авсан. За фикс үед Фэкс багийн сүүлийн төлөвч үү. За сүүлийн гитлээ дарсан. За энэ горонд буртаал Шалц багийнхны араас урагдж орж ирж байхдаа баригцсан 3 эсрэг 1 байлт нь гурван төгөл шуу шахаад ирсэн. Эхний төгөл шатны мага амжилттай нөхс 24 гэж бид хоёр төгөл амжилттай байсан гэдэг чинь сүүлийн төгөл Кути тэрэдэн дээр буртаалг унагаад Скирмиш багийнхныг амжилттай дуусгалд автлаа 3 дугаар илүү. Фэкс багийн сүүлийн төлөвч үү. Гэлфитэн дээрээс 2-1 үлдсэн. Ерөхи гадарсан байх 2 ноктод ирэн шахаад ирсэн. Энэ горон ноктод өглөж ихний төглөж хадны мангага амжилттай босгосон. Стан гранатыг давуулаа шуу шахах боломжтой. Шахны төвшгүүдтэй дүүл зайлалныг нэлээд өндөр дэмжэр дэмжсэн. Хадны манга баруун дээрээс нь флагтад ороод ирнэ. Баруун дугаар дээгүүр нэрж байгаа тоглолт шатны мангаа дээр баригдлаа. Яа яа 19 гэж битээ. Цус нөх айтэм бандажнаас өөр юм байхгүй. Зарим орнд күдээс мэрэг боврыг босгож яваад 3 эсрэг 1 болох нэ. За батаранд нинэ гэл. Гурлаа болж яваад. FX багийнхны үед 5 килтэй. За 3 эсрэг 1 байрлалын болон хүний дав бүгд шатс багийнхан дээр өндөрлөхийн давугаар сүүлийн төвлөгчийг амраагаад авахд бол нэг их асуудал байхгүй байна. 888 дэмэг. Зэрэг үүтэй сүүлийн төвлөгчийг амжилттай оногсноор шалц багаас 8 килтэй. 4 дахь төвлөгчийн жигэн дээр ород ирлээ. Эс хугацааны дараа 5 дахь төвлөгч дээр эргүү болцъя.
Зя. Өнөөдөр ямар ч боловч л гэсэн хүмүүс болж байгаа каст мэй маа. 5 дахь гейм, сүүлийн гейм эхэлж байна. The last game in Hot Drop. Зя чи. Пити. Оржоо гээлэд хомбиг. Гарбуугаар унгаж аваад оржоо гэс гуруулаа. Ни Hot Drop Picado. За төргийн үед за хошо power grid урт хэсгээр эхний дөрөв төвдөө гараад ирсэн. За La Cabrera руу чиглэсэн хоёр squad за хоёр тийшээ салчиж байгаа юм шиг байна. За бүгд тоо зур hot drop байхгүй. Last game-ийн үед дорчоогийн гуруулаа төвлөлтийг үргэлжлүүлэх юм дээ. Зөвхөн танд ч юм байхгүй байгаа дөр онооны байдлыг танилцуулаад өвчье гэж. Скримш багийнхан 48 оноотой тоглолтыг эргүүлж яваа. 1-р байранд явж байна. За 2-р байранд хэцүү байгаас 38 оноотой 2-р байр. Эхний байраас 10 онооны зэрэг. Шаардлагач багийнхны хувьд өнөх тоглолтын чекин дээр эхний чекин дээртэй 2 чекин дээртэй баг 36 оноотой 3-р байранд Пучкоогаас 32 оноотой 4-р байр. Вертекс 31 Сент 29, Купер 24, Уугнаг 20, FX багийнхан 20, Өвзий 20, Инхват 17, Сайхна 15, Элма 14, Парцвал 10, Гемстер 10, Дорчо 6 гэсэн тус тус оноотой явцгааж байна. За Сент багийн Женикс юм байгаа. За жижиг ядуусын байрлал руу. Инхват угаас Акира машинтаа ороод ирлээ. Төрхи Жэниксиг байгаа байрлалыг бол мэдэж байгаа бололтой. Жэниксаас тулаад ирсэн Акирагийн машин унтраалттай орж ирсэн болохоор мэддэггүй байна. Энэ хооронд PD эхний нокийг хийсэн ч гэсэн трейдний төвлөж Insomas shotgun-тай явж орж ирээд дүүлийг амжилттай авсан 3-3 болсон. Insomas орж ахыгаа босоод авах боломжтой. Angel Dracula-гаас маш гоё кроссыг буудаж унгаагаад 3-2 болгосон. За зөрүүлээд 13-а шийдсэн нэт 54 ийж бит болгоод өгсөн. Тулаад ороод ирсэн Зуккагийн үлийн жимэг бол сонссон байх учиртай. За 13-аас Smokney Cover засаад ноктод өвлж Нандого босгож авах боломж бол байна. Зуккагийн үед Angel Dracula руу тулаад ороод ирсэн. Angel Dracula дээр гарч ир дүүэлэг алдаад унсаа энэ хооронд Дорчогийнхан ноктод өвлж жоо босгоод гуруулаа болоод авсан байгаа. Уугнаг байгаас Нандого босгож аваад хойлоо. 3-2. Уугнаг багийнхны үед 20 оноотой 8-р байранд явж байгаа баг. За нөгөө талаас Дорчоогийнхны үед хамгийн сүүлийн байранд яваа баг. Last game chicken dinner хэрэгтэй. Kill гэхээс илүү chicken dinner л хэрэгтэй байна да. Нэг төглөгч алдчихсан. Гурулаа олчдаг. Ерөнхий 3 төглөгч гэдэг бол яг бай нэг соло моло биш учраас гайгүй бах. За энэ орон Genix-тэй тусламжийн төглөгч Каши өрөөд ирсэн. Игутогийн Акираг ирснийг мэдчих байгаа юм болов мэдээгүй байгаа юм болов. Хэрэг үед Айр сайттай 4.16 та. Үлийн жимээ чагнаад хүлээцсэн. За санди үед Ард Нанко гараад ирсэн байна. За Анкогоос эхний төглөгч Квистиг нокосоод ирсэн. Санди трейд. Амжилттай Анког унгасаа. Экватогаас хойло механик бол Акиронор тулж орж ирээ. Сандогийн өрдөг төгтөлд 2-2 байлтна. Тэгээд өвч гараад ирэхэд ноктод авсан өвчлөө Кашигийн трейд Акираг амжилттай нокосон бол механик гараас нь Кашиг амжилттай унгаж яваад Сандогаас нэг кэн төглөгч үлдвүдээ. За хоёр төглөгч юм байна. Ноктод өвч босгож яваад хойло болоод авсан. За механикас ноктод өвчнөр үгүйцээж яваад багийн нийт гээд 2 болсон. За гимн ганцаар үлдчихдэг. Яг харамсалтай. За Уугнаг болон Дорчоогийнхны дүүэл үргэлжилсэн. Дараа нь Дракулаг салгаад авсан. 2-2 болсон байна. Дорчо болон Инсом. Ф
Улаан дээр өдөрсөн Нандог мэддэж байгаа юм болов мэдэхгүй байгаа юм болов? За Нандогийн хувьд дараасаа уулан дээрээс буудуулаад эхэлсэн. Улаагаад ковард орсон хөлийн чимээг бол Инсомо сонссон байх учиртай. Шоткоонтой гарч ирээд улаацсан байсан Нандог шоткооны нокороод ирсэн 13 багийн ахлагчаас ганцаар үлдлээ. Зөвэрцвал багийн ахлагчийн хувьд ротейшн явсаар байгаа төргийн төв рүү ажгүй кампуудын нэг рүү ороод ирсэн. Үлдсэн төгөлч нарын яралт дээрх шаардлагатай адчууд нь тойроод геймстер багийнхан байгаа. За геймстер багийнхнаас юу юуг шахаад ороод ирэхгүй баха. Зөвхөн багийн ахлагчаас хоёр төгөлчтэй эхний төгөлчийг ноклсон гэдэг нь дорж ахын тэрэд амжилттай байснаар уугнаг багийнхны 16 дугаар байлоо. Дорж агийнхан хоёулаа 4 килтэйгээр төгөлтийг үргэлжлүүлэн. За Кубр багийн хажуугаар өнгөрсөн Шаалс багийн хоёр төгөлчийг машины дугуй хагараа шаруулчудаа. За дугуй тагараагүй машин онголд Мэра Боро алдсан Шаалс унлаа унсаа Жикаби хоёр төгөлчийг хойлонгийн салгаж яваад. За туу арамстай Шаалс багийнхан хойлох нь үлдсэн. 3 дугаар хэрэнд ор явж байгаа хоёр чекин дээр ийдсэн баг. За Күүдигийн ван онголдсон. Дээр нь Кубр багийн ахлагч Затны мангаас ногтоо төглөгчөө босгож аваад гэнэ. Ногтоо биш. Машингуус төглөгчөө суулгаж аваад хойлоо ротошны үргэлжлүүлсэн араас нь скирмиш багийнхан бууцор байгаа. Скирмишээс хатны мангаг салгаад авсан Күүдигээс ганцаараа 3 дугаар хэрэнд явж байсан баг ингээ баларчт гэмүү. За дуу харамсалтай. Эхний төглөгтийг бүр багийн ахлагчгүйгээр жиг хийдсэн баг шүү дээ. За дуу харамсалтай ротошн 3 төгөлөгч алдаад Күүдигээс Торгийн төвд гавийн ганцаараа үлдээд байгч. За Торгийн төвийн шакны байрлал руу ороод ирсэн. За Last Game-ийн өвчрөхөө эхэлж явах шиг дээ. Hot Drop. За rotation дээрээс нэг баг, шахуулсан нэг баг гэдэл. За механик ганцаараа Күүди ганцаараа. За Last Game-ийн үед нэлээ үтгэн хэлж байна да яа нада. За сайхны багийн rotation Торгийн төв рүү Пучка багийнхан руу чиглээд ирж явсан. Пучка багийнхнаас буудалд орж ирснээр ерөөхдөө буцсан. За аулыг нэлээн гол алгацсан байна. Нэгтгэн таг байвал ноклоод авахын дэ болно. За Румаас руу спи нэлээн дажгүй орж ирсэн гэж корт ороод амжилтлаа. За машины дугуй агарсан шарваад явдггүй дээ. Цэгэмнэс холын цай шотод орж ирээд байгаа. Смоклж аваад машин аваад гарахд бол асуудал байхгүй байгаа штэ. За бүр смоклод гүүх юм байна. Багийн төлөвчнөрөөс ямар нэгэн ковер шотуудыг хийж өгөхгүй бол энэ хол газар гүүн гэдэг чанга да. Ягаараа гүсэ. За багийн төлөвчнөрөөс ядаж өгдөөс нэг смок энэ төрөв тавьж өгөхгүй юу? Заагаараа гүсэн дээ. Тэг мэтлэр зэг юмнес буудалд 19-өөр дэмжлээд өгсөн. За уулаас бүр машинтайгаа үнэг оорлж өгöd. Румасын хөвд явсаар байгаа амжилттай кемптэй өрөөд ирлээ. За хицүү багийн ротошн үүрэгийн байгаа кемп руу чиглээд явжсэн үүрэг харснаар өнгөрөөд явах бах өнгөрч яваад хаана очих вэ? Адгүй голонгийн байрлал руу орчих магадлалтай. Өөдөөс нь Бучкогийн хоёр төглөж машинтаар ротошн. За хицүү багийн мөрөх гэж байсан кемп руу орж байгаа юм шүү дээ. За өнгөрч яваад геймстер багийн нартгийн байгаа кемп руу чиглээд явж байна. За гүн байна. Дахиад уршаага эргээд авсан. За голонгийн байрлал хэцүүг мэдээд ерөөхдөө голонк руугаа л орж
Авах юм бол хоёр төгөлгч юувд. Скирмиш багийнхны үед Бекатогийн баруун талын warehouse-та camp руу амжилттай ороод ирсэн үлдэн төлөснөр. Эцүү багийн rotation зам дагуу цаахна багийнхан дээр буудуулаад амжилттай өнгөрсөн. Элма багийн rotation-ы үед Пучка багийн camp руу нэлээд дөхөөд ороод ирсэн. Эхний төвлөрсөн Locker-ы дуугуулаа. Скирмиш багийн чинь нэгнийг нь нокаут юу болж байна. За camp дээр байгаа учраас гайгүй баг. За Элма багийн rotation. За скирмиш багийнхан руу мөргөж орхон дээ. Я ороод ирэхтэн бүр нэгнийгээ дайраад баларцсан. Үндсэн тоглогч нарыг бидний талаас нь шавшиж өгөөд Элма багийнхны хувьд хүн гизүүхэн болсон. Тамирис ганцаар үлдсэн. За Пучкагаас колонк дээр боосыг за энэ колонк нэрээ шинжлэгдээд бүгэгүүрэн дэлбэрдэг болсон. Тэр дэлбэрлэлтэн дээрээс боосыг ноклоод хилэг үзэгэд авсан. За колонкийнхаа энэ түгээгүүрээс болгоомжтойгоор Элмагийн сүлийн төлөс Тамирын хувьд зарвтышин хаа өрх юм бол Барцвал багийнхан руу энэ хооронд өвчий багаас мөргөд ороод ирсэн. Энэ төг Фионексийг ногсон Пүдний нэг хоёр дахь төгс Бембиног амжилттай ногсон өвчий багаас үлдсэн хоёр төглөгчөөс за Стронгермен болон өвчийн нэр тус тустай яваа мэн. Өвчийн хувьд Бекатогийн за Мотел төр байг бол Стронгерменээс уртлих нь ядуусын байрлал дээр өрөд ирсэн. За энэ тэнд rotation-ууд балраад байна. Mechanic, Cody гэсэн хоёр соло тоглогч тойргийн гойд хэсгээр архан талд нь Cooper багийнхан. За тоглолтыг дэргүүлж байгаа Skirmish багийнхны үед хүмүүрлт хүнээр тойргийн төвд дөрвөн килтэй тунд ажгүй last game-ийг мөргөслүүлж байна. За энэ бодлороо ерөөхдөө chicken dinner идэх юм бол за тэгээд нэгдүгээр байртаа юутай айтна лавх гээд энэ за механикт байгаа байрлал руу Cooper багийн шигний төвш Call of BB ороод ирэхт механикаас ноклоод авсан кило дээр дорно гүйцсэн Corto байгаа учраас цусан асуудалгүй нөхөд авна. Торгийн үед баруун тишээ татсан Бучка багийнхан торгийн төв болоод авсан. За чи Gamester багийнхан ч тал тал балраад гэсэн Naughty-ийн үед ганцаар байсан төвлөгчийн үед нокурцсан үлдсэн тоглогч нар кап дээр нэг нэ ноклуулж бариад. За машин дээр өтөш Naughty-ийн байрлал руу очиод Naughty-га бол босгоод авах боломжтой болоод ирж явах шүүгээр. За механик руу Cooper багийн үлдсэн төвлөгч нар шахах нь яах нь. Хажууд нь бас нэг соолоо төвлөгч Cody бас байгаад байгаа. Санд багийн хоёр төвлөгч Торгийн хойд хэсгээс Cooper багийнхны араас ороод ирнэ. За Strongerman замаар өнгөрсөн Jamuhanas spray. За төдийлэн дэмэл чадсангүй. За энэ хоёр дуэлттэй хоёр төглөгч өнөөдрийн төглөлт нь нэгч таарсангүй юу дээ. Замнах Тэгүгийн төглөлтөн дээр хоёр баг таарсан гэдэж Jamuhanыг өөр хүн ургаасан. За төглөлтийн хоёр дахь тропны үе Торгийн гадаа Онжо гарагдчихээн баруун гадаа. За Strongerman rotation хаа урах юм бол Торгийн үеийн кампууд бүгд дээрх үнтэй байгаа. Бүх багууд дээр ерөөхдөө буудуулах бах механик цолоод өглөгчөө хажууд сайн бат ороод ирчих гэвдэж байгаа. Механикаас хажуудаа ирсэн төглөгчийг ерөөхдөө мэдсэн бололтой. Төглөгч юм бол ороод ирсэн байгаа. За механикийн байга байрлал бол маш гоё байрлал дээр байна шүү дээ. Ерөөхдөө бүр толж ирж л өнгөхгүй бол харагдахгүй байгаа. За Strongerman яга газар үлч өвчий crash чи. Өвчий энд байсан билүү? Мотел дээр байсан. Crashсан төглөж орж ирээгүй байгаа. Аа crashсан болоо. Машин дээр бол алга. Ингээ арч ил та. За мотел дотор юм бэ? Төргөө бол төргөттэй ерөнхий зодтуулж унах магадлалтай зооны цүнх буюу. За Jammer Pack та. Jammer Pack-ийн хувьд 3
PS3 болон 4 дээр төдий илүү удаан тэсэхгүй байх. Сайхна багийн сүлийн амд үлдэгч гэсэн чинь юу вэ? Ганцаараа шүхтээ. Оргийн төвөөсөө рүү уул руу л буухан дэ. За тал талаас буудуулаад румаас. За төгөн байдлаар дундаа үгүй. Тэгтээ ямар өвгүй газар буугаад ирвээ. Арчвал багийнхнаас буудалд. За дараагийн төрг урагшаага татсаа. За сайхныг сайхны баг румаас юу тун өвгүй байрлал дээр хүрээд ирсэн. Төргийн зах. Ардаас нь 2 3 4 баг орж ирэхээр нэг соолоод өгөлчтөө нийлээд. За сайн ботын үед механикийг хайгаад л байх шиг байна. Байрлалыг мэдсэн юм болов мэдээгүй юм болов? За мэдсэн юм шүүгээр механик руу моло бараг орчуудаа гэсэн. За арай орсонгүй. Аркас хөдлөөд мэдэгдсэн юм болов? Үлцэн хоёр дэгдчихээс тусламжаар өрөөд ирсэн. За Жикабигийн өгсөж байгаа талаас гараад ирэхэд ерөнхий механик харагдгаар. За яг л механик байгаа хэсгийг олж харж чадахгүй л байгаад байна. За харсаа. Сүүлийн үйлчийг амжилттай унгаж аваад. Энэ тоогийнхны үед 15 дугаар байранд дилемэтд болсон. Өвчтэй төрөгтөө унсан. Энэ горонд сүүлийн амд үлдэгч Stronger Man. Rotation дээрээс бодлоо тал эж битэ төргийн төв рүү ороод ирсэн. За энэ ч ямар гоё ковртой газар байдаг болсон юм бэ? Том трак ачаа нунцсан. За энэ ачаа руу норох уу? За орох юм бэ мөр? За ороод энэ дөрвөн бошигныхан нар тэмцсэн байхад бас л эвгүй газар ба штэ. За шинэ map шинжлэгдсэнээс үгүй юм газар та босныг бол мэдээгүй. Сайхна багийнхан, Vortex багийнхантай таарат эхний рок хойш нокийг хийгээд авсан байгаа. Румаас юу солжер дэр трэдлүүлж унснаар үлдсэн тоглогч нар хаана явсан болоо. За сайн дуугийнхан Cooper багийнхны араас rotation орж ирж байгаа. Дорч байгаа багийнхан FX болон FX багийнхан дээр баларч унаад 14 дөрвөрөөр дилемнэт болсон. Сайн дуугийн хоёр тоглогчийн rotation. Vortex багийнхны хажуугар бол асуудгүй өнгөрч байгаа. Энэ гоорн Chatless багийн сүүлийн тоглогч Cody араас ирдсэн сайн ботыг нокосон хэдэж Чикабигийн трейдэн дээр баригдаж байна. 13 дугаар дилемнэтэд болж байна. За сайн дуугийн хоёр тоглогч Торгийн төв гэж зарач төв биш юм аа. Мурта Шакны барилд руу амжилттай ороод ирсэн. Vortex багийнхнаас нокигээ шууд Шакын мөргөж магадгүй. Зуул урагтаа Скирмиш багийнхан дээр Харцвал багийнхан дээр давхар буудлууд байгаа. За Шакын мөдл Шакныхан барилд руу мөргөөд ороод ирсэн. Хоёр тоглогчоос хамгаалалт. За Кунстивд нокаут унсан. Vortex багийнхнаас тал талаас нь буудаад бас давхар ноклоод байна. За за сүүлийн тоглогчтой дүүэлтсэн бол яах вэ юм бол ямар тач нэг тоглогчийг амжилттай үүсгээд авсан. Амбралыг ноктой хоёр тоглогчоо Шакны барилд босгож авах боломж бол байна. Тал талаас буудаж байна да. Шакны барилд руу. За Скирмиш багаас бүр улаад ороод ирсэн. Мөнхөөс ямар нэг дэмж нөтлөд байхгүй. Багийн тоглогч нарыг шийдсэн. Нэтний үед гадаа нус харин бизи гернат хиллийн дажгүй орчлоо. Сиа 3 тоглогч юу за бизи гернатнаас бараг л элимнэтэд болчих шахлаа. Скермиш багийнхан өөртөө Пучка багийнхан дээр буудлууд байгаа учраас буцаад кемп руугаа татсан. За 1 дуу байранд явж байгаа баг ингэж эрт ярах дими шүү. За алцаар нэг ямар нэг тоглогч ноклуулахгүй буцлаа. За 3 суудаа төглөгчтэй төгөл төрөлжилж байна. Сайхна багийн 3 төглөгчийн хувьд Доргийн баруун урд хэсгээс өнгөж нэг төрхтөө орж ирээ. Замын алууд дор ороод ирсэн. Элма багийн сүлийн амд үлдэгч Тамирын хувьд Геймстер багийнхан руу мөргөөд ороод ирхнэ. Нэг төглөгч ноктоо дээр шахаад ороод ирсэн. Кубра багийн сүлийн амд үлдэгч багийн ахлагчийн хувьд Цэгомен дээр баригдаад унсан. 11 дуу байр дэлгэнэт болсон бол Навтиг хувьд Тамир дээр дүүлэг авснаар Элма багийнхныг 10 дуу байрлал байрлуу бичээд өгсөн. Төгөлтийн цуургаар цоолоод өглөж Stronger Man ганцаараа Дөргийн төвд зарууг тракын дотор орч нь ороогүй. За ороогүй байгаа юм байна. Энэ трак руу ийшээ нь яваад ороод
эн чинь хэвтчүүл бас л эвгүй дээ. Ер нь харагдахааргүй мэдгэтгэхэргүй. Энэ дууран завсарна. За бүр эн чинь нэрж хэвтэж барихгүй бол манчэний суул согсож байгаа тал харцгал юм бэ. За барьцвал боёхны кемп руу мөргөд ороод ирсэн. Эхний нокийг нокс эдэж трейдлүүлээд бүтэн нокорчлоо. Килик бурталаас авч байна. Барьцвал за дүүрэл алдаад унтсан стил болон хүннүүнэр стилээс дүүрэлийг алдаж унсаар волюрис хөвд ганцаараа үлдсэн. За кемп орж ирсэн мөргөл дефекс багийнхан бүр камерагаа ажиллаа. За талаа суулын цай шотууд орж ирснээс бусдаар тун гайгүй Фэксбагийнхны мөргөлт бол амжилттай болоод Барцвалогийнхнаас хоёр төгтөгчийн салгаад авсан. Нөхдөд өвлснөрөө босгож аваад дөрвөлээ болоод авлаа. Скэрбш багийнхан дайндар нэмэгдэх боломжтой. За 6 дахь төрөг гарахад 10 секунд үлдсэн. Барцвалогийн үлцэн хоёр төгтөгчөөс Өршлүүлээд FX багийнхантай байлдна. Хажуунаас нь Skirmish багийнхан дайндар нэмгдээд ороод ирэх боломжтой байна. Нэг давхард байгаа Putin гэс. За хоёр төгөлөгчд ямар нэгэн shotcom motcom байг бол уулна. Хамгаалахад уулан гайгүй дээ. За тойргийн хувь тоошоо татцаа. Я юм. Энэ спутн дээр шотганы дүүлийг амжилттай авсан. Strongerman-ы байга байрлал руу. Зөв сайхна багийнхан явж ороод Strongerman-ыг амраалж өгөөд. Эсвэл өөрөө бичээд өглөө өвзөө гарахныг. За Барцвалогийн сүүлийн дуулж хүннү Wolverine ганцаар FX багийн 3 тоглогчтой. Төрөхгүй болсон багуу дурагшлах төрөгтөө орох шаардлагатай тал тал зэрэг зэрэг дайнууд ихлэн сайхна багийнхан руу хоёр талаас нь хоёр баг орж ирэхээр байгаа харагдаж байна. Зүг багийнхан баруун талаас нь орж ирэхээр байгаа бол урдтаас нь геймстер багийнхан энэ горонд скермиш багийнхнаас вертикс багийнхан руу шахаад эхний төгс телпаныг салгаад авсан. Амбрелло бол вертикс хоёр төгсөж үлдсэн. За шакру шицэн моло вертекс төр орооцоо. Сиа скирмиш замбралыг нокосон вертекс шивд машиныг ортоо тусаа нөхөрдлөг за энэ моло дуусгацаа. Скирмиш шицэн дараагийн моло гээд сүүлийн дуулж байгаа вертекс багийнхны 6 дугаар үйл бичээд өгсөн хэцүүн багийнхан сайхна багийнхан руу шахаж яваад эхний дуулчдуудаагаа нокотлуулсан хэцүүнээр багийн ахтчаас хажуунаас флагтай байрлалаас муудалд орж ирж байгаа хэдиж өөрсдөө Пучка багийнхан дээр баригдаж унснаар. Хэцүү багийнхан 6 дугаарын дилүүнээс бас үргэлжлүүлэг геймстер багийнхан урдаас нь сайхна багийнхан руу шахалт орж ирээд байна. Пучка багийнханаас үргэлжлүүлэлт геймстер багийнхан руу буудаад сайхна багийнхан дээр ковер шотуудыг хийж өгөх боломжтой байна. Монхрын байрлалд байгаа сайхна багийнханы хувьд тунд ажгүй сайхан болоод байна. За FX багийнхан хошоогоо кампаса гарч ирээд скермиш багийнхантай байлдаад хэлсэн. Ямхоноос гарч ирээд эхний дүүлийг амжилттай авсан. Үргэлжлүүлэлт 2 дахь нок амжилттай. Өнгөж гарч ирээд зүүн доороо байгаа төлөвчдрийг анцаахгүй байгаа баалдарлаа. Скермиш сүлийн төлөвч үеэлийг авснаар FX багийнхник 5 дугаар үйл бичээд өгсөн. Нокто төлөвчнөрөөс хэдийн босгож амжихаар байна. 3 төлөвч нокто байгаа. За босгож аваад амжих юм бол дөрүүлээ. Төлөвтөг үржлүүлэх боломжтой. За тэргүүл тоглолтыг дөрүүлж яваа скермиш багийнхны 11-т гэл ороод ирсэн ба штэ. За энэ нэд за дутаж байна. Дахиад 2 дахь нэд. За скермиш шиг ноклуул ноклчхоор гэсэн. За арайч орсонгүй. За дөрөв дэх дөрүлөө болоод авсан 11 гэл дээр 1-р өөр бол бат бах. За ласт гейм чигэн дээр байна уугүй л гэдэг байна. Торгийн үед 100 ошоо татсан. Одоогийн байдлаар торгтой орсон баг нэгч байхгүй. Дөрөв багийн үед 4-4 3-3. Өмөрлөлт гүнээр явж байгаа 2 баг. Гэмстер багийнхан торгийн урд хэсгээс
Сайхна багийнхантай скермиш багийнхантай аль алитай байлтаж орж ирэх болоод байх шиг скермиш багийнхны хэвд дөрөв захаж гүгээд за тэр нэг шакны байрлал руу ч юм уу энэ хэсгэрэ нэг дөрөвтө багтаад байлтаад дөрөвтө орчих юм байна. За геймстер багийнхны хэвд байдал тун эвгүй. Гурван баг дээр гуруулан дээр л ирэхийг бодуулахар скермишээс ихний нок эдвард дээр амжилттай ороод ирсэн. За бүчковогийнхны үед бүтэн бүрэлдэхүүнээр яваа. Дөрөн гилтэй. Дөрөвдүгээр байранд яваа баг. Магадгүй last game check-ын дээр идэх юм бол хоёрдугаар байр. Харагдаад байна. За мэдээж 11 гилтэй байгаа skirmish багийнхны гүүцэн гэж баг байхгүй бах. Онооны үед 32 болон 48-ийн 16 онооны зүрүүд яваа багууд. Skirmish багийнхан Gamester багийнхан тулаад ороод ирлээ дээ. Gamester багийнхан араасаа бас давхар буутуулаад тухгүй байгаа. За энэ стан гранат ямар гоё ороод ирвээ. Эхний төгөлчиг скермишээс амжилттай нокс өргөжлүүлэн напти. Зя Пучкавагийн тусламжтайгаар геймстер багийнхныг 4 дугаар байрлуу бичээд өглөө скермиш багийн ЗП үед нокрцсон байгаа мэн. Ноктод өвч асуудалгүй босгоод ирэн тойрог байгаа хангалттай. Энэ оронд цаахта багийнхан руу нок хийснээр Пучка багийнхан урагшлах кроссн дээрээс зэгэ мэнэ. Панксама дээр алдчихлаа. Панксама за ноктод өвч гүцэх гээд шунж байгаад өөрө баларлаа. За төрөгтөө зодуулж унлаа банка. Я. За скермиш багийнхнаас байрлал нилээд ажгүй болоод ирсэн. За дараагийн төрөг дээр харин кросл нилээд ивгүй харагдаад байна. Ер нь 3 баг гуруулаа л ивгүй. Гур талбагийн сарын шот Пучковагаас нок хийгээд авсан бол Пучковагийнхнаас уйлыг ноклоод авсан. За скермиш багаас бүр доминейтинг ороод ирсэн. 16 дахь кил Пучковагийнхныг хоёр талаас нь сайхна багийнхантай нийлээд 3 дугаар байрлал бичээд өгсөн. Сайхна багийнхны үед ноктой төгөлч ихний төгөлчө босгож яваад 2 дахь төгөлчө за дараад босгоод ирэхний гурлаа болоод өрн 3 эсрэг 4 байрлалын үед скермиш багийнхан бүтэн давуутай тал талаас нь шавшаад өгнө. Өтлитүүд темжний өтлитүүд скермиш багийнхан тэр байгаан болтоо. За скермишээс үнгийг гараад ирсэн. За кёто дээр амжилттай ногсон. Сүүлийн тоглогч Паксама өнгийж гараад чирээд скермиш дээр дүүлийг амжилттай авсан. Смокник ковертой байгаа учраас урагшлаад авсан. Сүүлийн 2 эсрэг 1 зэп болон бурталтал нар. За скермиш багийн хэтэрхий шунчгууда. За зэпийг харсандаа Паксамагаас 2 төглөж 2 талаас нь 2 англиас гараад ирлээ. Ингиж гарч ирээд цэп дээр дүүэл амжилттай авсан. Өргөжлөлийн буртал дээр дүүэл байштай байр. Чам ямар гоё юм бэ? Паксамагаас маш гоё төглөлт. Last game chicken-ээр 7 гилтэй ороод ирлээ. Зя. Skirmish багийнхны эй хайрын chicken-ээр тугаар гаргаа шидчлээ. Цаа ангиснаар өнөөдрийн маань Special Custom тэр 6-аас 8-ийн хооронд зохион байгуулагдсан каст маань амжилттай болд өндөрлөө. Дараа дараагийн стримээр ирэх уулзлаа баяртай үзэгчдээ.